За сайн байцгаана уу? Арай минь. За лайн маань эхэлсэн юм аа. Эхэлсэн юм шүү дээ. За сайн байна уу? Арай минь. За эрч хүчтэй 7 хоногийн эхний өдрүүдэд мэндий хүргэж байна. Ингээд мэгмар гараг болсон байна тий. Сүүлийн бараг 2-7 хоног энерги ба чакра химэх нэвтрүүлгийн орч чадсан гэ. Өнөөдөр бол бүр зорин зорин заавал орох юм шүү гэж бодон бодон цаг зав гаргаад энерги ба чакра химэх нэвтрүүлгийн ороход бэлэн болоод байна. Та нар мань туудахгүй 75 дахь дугаарыг надтай хамт яг энэ цаг мөчид хамтдаа одоо сонсож хамтдаа байж хамтдаа цаг хугацааг өнгөрүүлъя гэж та нарыгаа урьж байна. За тэгээ энерги ба чакра химийг нэвтрүүлгийг эхлэхээс өмнө мэдээж өнгөрсөн 7 өдрийн өнгөрсөн өдрүүдийн сонио очноосаа хуваалцдаг байгаа. Ер нь гэж хуваалцаар байгаад одоо зуршил болцсон гэх юм уу те. Тэгэхээр өнгөрсөн 7 өдрийн хагас өдөр бид нар дулаахан аян 2-оо маш амжилттай зохион байгуулад маш гахалтай өдрлөг хийгээд 108 мост цэцгийн модыг цэцэрлэг төрөлнгийнхаа үндэсний одоо яг хүндтгэлийн хэсэг болох газраа тарж ургуулсан гайхалтай 7 хоног болж өнгөрлөө. Тэгээ яг хагас өдөр өмнөх өдөр 5 дахь өдөр чинь нилийн салхи шуурхтай тий нилийн цаг агаар хувьд айгүй хүүтэн бүрхэг өдөр байсан бол хагас өдөр бол бидний мод тарих өдөр бол маш гоё дулаахан цаг агаар нь бүр нэг ихэд цаанаас гоё бүрэлдсэн тийм сайх өдөр байсан. Хит нартай халуун биш, яа салхи шуургахгүй, ямар нэгэн одоо тий халуун хүүтэн яг сайхан таарсан маш гоё өдөр болж өнгөрсөн. Энэ өдөр номтой болгийг дагдаг дагш нартайгаа зам ярах бэлсгэлд энэ одоо айныг дэмжиж бүртгүүлж орсон сурагч нартайгаа зам сонирхогч тийм ингээд хажигвар явж байгаа хүмүүс маань нүртэл сонирхоод үзээд ингээд бид нартай хамт цагийг өнгөрүүлсэн. Тэдгээр хүмүүстэйгээ хамтдаа 100 одоо мос одоо 108 мос модыг тарсан тийм сайхан өдөр болж өнгөрсөн. За багш нь бол энэ одоо өдрлөг хилжсэн те дуутай, хууртай, инээдтэй, суглаатай ерөөсөө ингээд юул байна түүгэрээ дайсан гоё өдөр болж өнгөрүүлъя та бүхэн минь хүрэлцэн ирээрэй гэж хэлсэн. Яг л миний бодсон шиг миний бүр дотроо бодсноосч маш гоё болсон гэж би бодож байгаа. Миний хувьд бол бүх юм гоё сэтгэл хангалуун байсан. За бид нар бол эхлэх цагаасаа жоохон оройтой эхэлсэн. За энэ нь бол гэхдээ одоо манай одоо үйлчлэл ч юм уу те бидний зүгээс биш яг нөгөө өглөө эрт хоёр ингээд нээлт болох газар маань хоёр өөр газар тавлагдчихж байгаа байхгүй юу? Өмнөх бүх өдрүүдэд нь яг мод тарих газараа нээлттэй хийя гэд ярьжсэн бол яг тухайн өдөр нь яг тэнд нь ингээд тог захлааны юм маань ингээд болохгүй болоод тэгээд за ерөөсө төв талбай дээр нээлттэй хийгээд тай засраа юмнуудаа бариад бий болгоод тэгээд тог энтер захлаа энтер холбоо тэгэхээр нэг жоохон хоцорч эхэлсэн. Гэхдээ яг тэгж хоцорсон нь маань ч гэсэн яг гой таарсан юу гэхээр тэр өдөр аягүйх төвчрэлт өдөр байсан. Тэр смаа цэцэрлэг төрөлд аюул олон хүмүүс мод тарих гад ирсэн. Амралтын өдрөөс учраас гэр бүлэрээ хүмүүс зугаалх гад салхилах гад ирсэн байсан учраас яг тэр чиглэл рүүгээ нилээн ачаал ихтэй өдрөөс учраас хүмүүс ингээд багшаа очиж шүү эхлэхгүй үсттэй хаанаага ингээд аюул чатчихэд байсан. Тийм учраас яг бид хэд маань ингээд хоцорч эхэлсэн байна. Яг тэдгээр хүмүүсээ хүлээгээд яг сайхан таарад яг оролцъё гэж бодсон бүх хүн маань ирээд тэгээд өдрлөг маань эхлээд нээлт маань эхлээд яг бүх юм сайхан таарсан гэж миний хувьд бол бодож байгаа. За тэгээд ер нь бол олны хүч бол оломгийн далаа гэдэг шиг энэ ганцхан энэ өдрлгийг би ганцхан ингээ гой зохион байгуулж чадахгүй тэр өдөр надад ингээ чин сэтгэлээсээ тусалсан манай артист найз маань дуу үзэл тэ за тэр мик өсгөгч энэ тэр бүх одоо техник технологи юмыг хариуцсан найз маань надад маш их тусалсан. Замаа хамтлаг дуучтайгаа яриад гуйгаад яриад зохицуулаад бүх зүйлүүдийг зохицуулж өгсөн тэ. За тэгэл нөө найз нөхөд гэр бүлийн хүмүүс маань за энэ юугаа одоо ингээд тэг ингээд хултаас эвлээ эвлүүлчи тайзаа ингээд тэгчээ гэл ерөөсөл бүх юм ингээд гой зохицуулж өгөөл би бол сайхан тэнд хүмөөсөө хүлээгээл тэ юмудаа ерөөхдөн зохион байгуулалт чеклэл ингээд маш гой байдлаар тэр өдөр маань ингээд өрнсөн. За тэгээд хүрэлцэн ирсэн хүмүүсээ би ингээд маш гой сэтгэл хангалуун байсан. Би өөрөө ч гэсэн айгүй гайхсан юу вэ гэхээр хүмүүс ингээд маш сэтгэл өндөр хүлээж аваад багштайгаа уулзаад ингээд багшигаа харлаа, багштайгаа уулзлаа, ямар гоё юм бэ гэдээ ингээд маш их сэтгэл өндөр байгаа нь мэдрэгцэн, надад ч гэсэн мэдрэгцэн. Би өөрөө ч гэсэн маш сэтгэл өндөр байсан.
Тэгээд намайг их догдлуусан зүйл маань ингээд настай хүмүүс маань бүр таягад тулаад айгүй холоос, сэлэнгээс, эрдэнтээс, дархнаас яг энэ зөвхөн одоо модны энэ өдрлгийг зорж ирлээ гэсэн хүмүүс айгүйх байсан. Багшаа би сэлэнгээс ирсэн шүү, багшаа би дархнаас ирсэн шүү, багшаа би чойроос ирсэн шүү гэж тэ. Тэгээд хүүх тийм холоос ирсэн юм уу гэд. Тэгэхээр нөгөө хүмүүс маань ер нь энэ дулаахан аянда оролцох гэж айгүйх ингээд бэлдсэн байлээ. Тэгээд цаг зав ажил амьдралаа зохицуулаад яг тэр өдөр ингээд хот руу ороод яг тэр өдрлөгтөө бүх бизнесдгэлээрээ эхнээс нь дуустал хамт байгаад яг нэг өдрийг маш гоё ингээд өнгөрүүлээ гэд бүр зориод ирсэн хүмүүс маш олон байсан. Тэрэнд бол маш их сэтгэл догдолсон. За өөр бас нөгөө настай хүмүүс ингээд бүр миний охиныг ингээд манай ах үздэгээ тий манай охин бол ингээд айгүй холоос тий солонгосоос үздэг шүү, японоос үздэг шүү, лондонгоос үздэг шүү. Тэгээд бүр ингээд өөрийн чинь маш их шүтдэг, ингээд хайрладаг учраас өнөөдөр ээж нь ингээд охиныгоо төлөөлөөд ирж байгаа шүү гэсэн 85 гараад явж байгаа гэсэн эмээ тайга талаад ирсэн байсан эмээ байсан. Тэгэд ер нь ингээд настай хүмүүсээс айгүй ирсэн байсан. Заавал зорж ирнэ, заавал харна, энэ өдөр ингээд өөртөө ч хамт заавал хамт баймаар байсан гэд ирсэн настай хүмүүсээгээ бүр ингээд хараад айгүй тоогдлоо, айгүй гой санагдаад бүр ингээд гайхаж хүлээж авсан. За тэгээд дээрэс нь гэр бүлэрээ маш хүмүүс ирсэн байсан. Ээж тагаа, аав тагаа, нөхөр тагаа, хүүхд тагаа тий гач хүчээ дагуулад ингээд тавуулаа, зургуулаа. Багшаа манайх гэр бүлэрээ ирсэн шүү гэсэн хүмүүс айгүй их байсан. Тэгээд ингээд тэр нэрийг харахаар бас айгуугаа догдлоо. Амралтынхаа өдөр тий гэр бүлээр ингээд цагийг гоё өнгөрүүлж байгааг нь хараад гэр бүлээр ингээд ихтгэл унамшил зориг нэгтэйгээр явж гэн гэдэг чинь тэр гэр бүлийн өнгө төрх, ноён нуруу ямар байгаа нь юусэн ингээд харагдчих байгаа байхгүй юу. Тэгээ миний бас ингээд гайхсан зүйл гэвэл өвөнөр бас маш хэрсэн байсан эмээ нэрийгээ дагуулад тий. Тэгээ надад хит хитэн ингээд яг ингээд би яг ингээд эрэгтэй хүнийг иймэрхүү зүйлд ингээд ихтгэл өмжилтэй хандж байгаад би өөрөө аявах баяртай хүлээж авдаг. Тэгээд миний охин маш гоё зүйл хийж байгаа шүү, тэ маш мундаг хүчтэй байгаа шүү. Энэ хийж байгаа ажлаа эзээж битгий зогсоогоороо асар олон хүнд одоо юм сэтгэлийн хүч, тэ одоо юм ингээд мэдрэмж, мэдлэг түгээж байгаа шүү гэд ингээд өөрөөсөө ахмад настай, амьдралын туршлагатай, үдсэн тулсан зүйлтэй хүмүүсээс сонсох нь маш гайхалтай байсан. Тэдгээр хүмүүсэл залуу байхдаа мэдээж их хийгээд бүтээгээд явж исэн байж таараа, олон мянган хүмүүс дунд ороод явж исэн байж таараа, надаас ч одоо зарим нь өндөр албан тушаалтай, надаас ч илүү их хийцэн бүтээцэн хүмүүс байгаа шүү дээ. Тэдгээр хүмүүс ингээд хүндлээд, хайрлаад ингэж хүлээж авч байгаа нь миний хувьд маш гоё санагдсан. А дээрэс нь ингээд бас ингээд гадаадаас холбогдоод багшаа нэсэр ингээ тантаа бүр хаавьсаа холоос манай их ярих гэж байна, манай найз ярих гэж байна, манай дүү ярих гэж байна гэлтэй. Тэгээ ингээд нэг нөө багштай уулзсан байгаа дээрээ гээд ингээ хүмүүс ингээ шууд видео кол хийгээд тэгээд ингээд ярихлаар ингээ оо Лондонгоос үздэг шүү те ингээ аюу хөвчтэй байдаг шүү өста чи бол өста мундаг охин шүү гэл ингээл маш гойгоо ингээл урмаа өгөөл те таныг өста хүндэлдэг шүү, хайрладаг шүү, шутдаг шүү гээд. Би өөрөө ч гэсэн ойрд ерөөсө тийм их урам аваагүй, тийм их одоо тийм одоо юу гэдэг нэрч ингээд аваагүй. Би ингээл яг ингээл лайваараа та нартай ингээл яриа л те. Гой өдөр байсан, найзтайгаа хамт оролцсон, хуушур бас их хамттай байсан, баярлаа баярлаа гинэ. Мөнх цаг тунгаа маань а найзтайгаа ирсэн байна нөө. Би найзуудтайгаа хамтсаа маргааш манай дулаахан юм болно. Хүмүүс ирнэ, хүмүүс ингээд мотод тариа жоох ингээд те бас ингээд алжалж магадгүй, аман цангаж магадгүй, хоол унд хиймээр ээ гэсэн чим аа найзууд шөн ингээд пэр хийж ирээд за 10 гээд мешкагийн дуулцгээд манад бүгдөө цуглаад өөрийн дөрөв хүртэл ингээд жижиг мини хуушурууд хийсэн байхгүй юу. Нэг нь нэлдэл, нэг нь хайрал, нэг нь ингээл юу яагаал те шараал ингээл бэлдээл. За тэгж хийсэн тэр нь болохоор ерөөсөө энд ирж байгаа хүмүүстэй ингээд нэг юм жижиг гинж болтгоо нэг юм амсуулмар санагдаад нэг жижиг гинж гэсэн ингээ юм өгмөр санагдаадсан. Тэгээ бүх хүнд ингээ гой бэлгэсэлт өгөх гэхээр тэнд чи айгүй олон хүмүүс ирсэн байгаа болохоор бүгдэнд нь чадахгүй яг ингээд хоол те идэх юм л өг чадхаар байгаа байхгүй юу. Тэгээ ингээ гаднаа шууд бодлоод авчихээд бас нэг сонин санагдаад нэг л биш үгүй аа үгүй тэгэхээр муухай хаа гэж чаддагдаад бүр өөрийнхөө гараараа зүрх сэтгэлээсээ хий гэж бодоод тэгээ бөөнөрөө хамт хийгээд нэг жижиг гин миний хошуураад
авч очсон. Тэгээд ирсэн хүмүүстэй ингээ модоо тарьж яхад нэг ингээ тараасан. Тэг яг нөгөө гал нь идээд нэг айхтар бүдүр цатхаас илүүтэйгээр бүгд нэг гоё ингээ дамсаад тэ идээд ингээ нэг юм зоригтой, нэг тэмүүлэлтэй ирсэн гэдгээ мэдрээд бас багшийнхаа би ч өмнөх оройноор унтаж чадахгүй юм чи ингээ за маргааш мод тарих ёслол нь тэрийгэ мартчих үү дээ, энийгэ мартчих үү дээ, юу тутах бол ингээд аюух тавдлж байгаа юм. Дээрэс нь хэрэг хүн ирэх бол гэдэг дээр би бас аюух ингээд хүлээлттэй байсан. Хэрэг хүн ирэх болоо гэлтэй. Надаас ингээл ерөөс хүн болгоо ингээд юу ингээд нээлт хийх гээл ингээд хамтлаг дуучтайгаа яриад найзтайгаа ингээд ярихаар хэрэг хүн ирэх юм биш гэх хитэн хүний одоо үйл ажиллагаа болох вэ гэдээ асуугаадсан. Тэг би мэдэхгүй шүү дээ. Хитэн хүн ирэхийг одоо яг нөгөө нэг дулаахан анд маань оролцсон яг ингээд дэмжиэд ярих бослолд 3 сард ингээд зарлаад ярих бослолтой ингээд орсон хүмүүсээ бодвол 100 гаруй хүн байгаа даа. Гэхдээ тэр чинь орж амжаагүй чигсэндээ оролцмоор байгаа зөндөө хүмүүс агаа шүү дээ. Тэгээ тэр хүмүүсээ бодохоор тэрнээс ч олон ирэх юм мэдэхгүй байсан. Тэгсэн чинь 100-аас давсан бүр ингээ маш олон хүмүүс ирсэн. Угаас ингээд гэр бүл болгох ингээд хүүхдтэйгээ, ээжтэйгээ, эмээтэйгээ ингээ та ач 30-тайгаа ирэхэр чи мэдээж олоолаа л нь шүү дээ. Тэгээ маш гоё олон хүмүүс ирсэн. Яг тоог нь бол мэдэхгүй байна. Тэгтээ 100 болохоо давсан. Бид нар өөрсдөө ч 108 мод тарьж байгаа шүү дээ. Тэгээ ерөөхдөө хамтдаа зориг нэгтэй нэг модон дээр дөрүүлээ, тавуулаа, гуруулаа те ингээд сайхан тойр зугаа, шороогийн зэвэрлээ, чулуугийн түүгээд ингээд шороогоороо булаад ингээ гэд ингээд яриад ер нь ингээд гэр бүл бүл бүлээрээ ингээд нэг нэг модоо ингээд хувааж аваад тэгээд тарьсан. Маш гоё байсан. Хүн болгон гоё сэтгэл одоо өндөр сэтгэл ханамжтай байгаа нь мэдрэгдэжсэн. Надад өвч ч гэсэн гоё байсан. Яг миний хувьд өөрөө жоохон нойрд тоо байсан. Тэгээд жоохон ингээд ядарсан царайтай харагдсан байж магадгүй. Гэхдээ ер нь бол дотроо бол ингээд бүр фүүл ирч үчтэй. Ойрд ингээд яг хүнтэй ингээд нүүр тулаад тэ ингээд надад чи ямар гоё юм бэ? Ямар мандаг юм бэ? Ямар хүчтэй юм бэ? Ямар олон зүйл мэдчих авсан гэж бодож जैन өөрөө чи хийж байгаа зүйлээр амьдрал минь ямар гоё босчихсон гэж бодож जैन гээд ингээд ярахаар чин нүүр тулаад ингээд ярахаар чи шал өөрөө дэм бэлээ яг ингээд надад үзлэгт орж ирж байгаа хүмүүс ингээд дандаа тэмцдэг хэлдэг тэгээ ингээд багшаа баярлагдах шүү яг тетэн сараас хойш үтсэн тэм юм чин хэрэгжүүлж үтсэн тэм үрдүн гарсан гэж хэлдэг би тэм ингээд сонсдог баярлууштай талархууштай хүлээж авдаг гэтээ тэр олон хүмүүс ингээд зэрэг цуглаад бүгдөө хамтдаа ингээд баг тал талаас булаацалтал тэ багшаа зурга ахвал энэ зурга ахвал надтай зурга ахвал гэдэг нь баг ингээд нэг юм од мод хүмүүс ч гэсэн гадар гудамжаар авч яхад ингээд хүн болгом зурга ахвал гэж нэг дуудаад идэхгүй шүү дээ тэ тэр нөх хүний багш гэж дотроос сэтгэлээсээ хүлээж авч байгаа хүн гэдэг бол тийм л үнцэнтэй байдсан байна да гэж би бодсон тэр хүмүүс ингээд амьдралд нь тэ нөлөөсөн тодорхой хэмжээнд мэдлэгт нь мэдрэхүүд нь ингээд нөлөөсөн учраас чин сэтгэлээс өөрөө ингээд халуун долоон гэр бүлийн гишүүн шиг ингээд хүлээж авч байгаа нь бол надад ч гэсэн мэдрэгдсэн маш гоё байсан. Тэгээ миний хувьд бол ингээд агүй гой бодчихсон, санджсэн нэг том давааны хаард гарсан. Гэхдээ би хамттай, та нартай хамттай, би ганцаараа биш те. Та нартайгаа хамттай гарсандаа маш их баяртай байна. Тэгээ дулаахан аян бол маш гоё ингээд үргэлжлээд явж гээ. Дулаахан аян нэг маань ч маш гоё болсон те. Одоо ингээд хоёр маань бүр давсан хүлээлтээс минь илүү давсан хөөхөн байсан. Сахиусн тэнгэр шиг харагдсан гэж байна. Баярлаа. Стоп баярлаа. Тэг ингээд бүр ингээд бидний ингээд хамтдаа зохион байгуулж байгаа дулаахан юм байна. Ингээд хийх тусмаа улам чанаржаад, хийх тусмаа улам гоё болоод явж байгаа байхгүй юу? Тэгэхээр дулаахан аян 3 бол одоо би ингээд бүр догдолч хүлээж байна. Дулаахан аян 100, дулаахан аян 1000 гэд ингээд хэлэх тэр өдрүүдийг бас тэсээ ада үлээж гээ. Миний хувьд бол та нартай дахин дахин хэлж байгаа те. Миний энэ дулаахан аян гэдэг бол хизээс зогсошгүй зүйл юм а. Энэ миний нийгмийнхаа төлөө, бусдын төлөө үр хөвттэй үлгэр дуурайл болгож харуулах ганц зүйл юм а. Би ганцхан өөрийгөө те одоо би л ингээс тамаа гэж хэлээгүй юм а. Бүхэн яг ингээд санаа аваач те. Таач гэсэн яг гэртээ өөрингөө дулаахан аянтаа болооч. Өөрингөө одоо дулаахан нэг нэгэндээ тэг ингээд сэтгэл хайр инрэл түгээдэг та юу чадхаар байна та хэдэн хүнд нөлөөлж чадхаар байна яг тэр чадхаараа л хүн болгоор нь чадах чадхаараа л хийн штэ тэ би ч гэсэндээ одоо ингээд магадгүй сая хүнд нөлөөлмөр байх хэдэн сая хүнд нөлөөлмөр байх гэхдээ миний ч гэсэн өөр ин гэсээр яад бас тойрог нөлөөлж чадж байгаа оролт ингээд холбогдож чадж байгаа тойрог гэж ааш штэ тэ тэгэхээр тэр ингээд тойрог тэр яад усаараа ингээд холбогдоод явж байгаа та гэсэн тодорхой хэмжээний хүмүүс нөлөөлж чадна. Тэгэхээр таныг ч гэсэндээ ингээд нэг өөр ингэсэн ингээ хийдэг сайн дурын ажил байна уу, өөс байна уу, санаачлага байна уу, юу мэдэхгүй байна. Юу ч ач болно. Ямар ч юм ингээ өөр хүмүүсттэй ээж нь ингээд энийг хийгээд ийм удаа аваа явууч
явцсан шүү. Аав нь энийг хийгээд ийм одоо аваа явцсан шүү гэдэг юмтай байвал их одоо гоё юм болоо гэж би хувьдаа бодож байгаа. За тэгээд миний хувьд бол ингээ өр хүүхдүүдтэй өглөөж үлдэнэ. Өр хүүхдүүдтэй ингээ би YouTube бичлэгээ оруулаад байдаг нь хүүхдүүдтэй дараа дараа нь ингээ том болоход нь харуулаад ээж нь эдэн насандаа ийм хийжсэн, тедэн насандаа ийм хийжсэн та хоёр маань ч гэсэн ингээ санаа аваад ээж хань үйл хэрэгээ өргөжлүүлээрээ. Миний хүүхдүүдийн итгэл хөдлөл ямар байх нь бол тэр хүүхдүүдтэй асуудал, энэ бол чөлөөтэй. Гэхдээ ээж хаа дотор байгаа ингээ нэг юм тэг ингээд гоё хийх хүсдэг тэрийг ингээд өвлж авч үлдээсэй гэж боддог учраас ингээд одоо өрөөгтөдтэй үлгэр дуурайл болж явах гэж хичээж байгаамаа. За тэгээд мэдээж одоо алдаа дутагдал байж магадгүй, надад ч гэсэн алдаа дутагдал байж магадгүй. Хүн болгон одоо өөр өөрийн хороо өсөөд хөгжөөд дэвшээд ингээд явдаг. Би ч гэсэндээ ингээд дулаахан айнаар ингээд та нартаа уулзаад, намайг дэмждэг, даагдаг, сонсдог хүмүүстэйгаа ингээд уулзаад, нүүр тулаад уулзахад та нарсаа маш их энержи, маш их хүч авсан. Ерөөс ингээд нэх гоё юм тэр өдөр ингээд бүр ингээд сэтгэл санаа амраад, тэ оройн ингээд бүр маш гоё амраад ингээд маш гоё мэдрэмжийг авсан. Одоо хиттэй юм бэ багшаа гэж юм, хиттэй юм шиг харагдаж байна гэхгүй юу? Миний насыг хүмүүс яг л хэлдэй маа ер нь. Та хиттэй юу гэдгийг хэлэхээр яг л таагаад байдаг шүү дээ. За ингээд ийм гоё өдөр болж өнгөрсөн байгаа. Ийм сайхан үйл ажиллагаанд мань оролцсон та нартаа бас баярлаа гэж сэтгэлийнхаа үгийг хэлхийг хүссэн юм аа. Ярах бослого сургалтанд мань дэмжиж бүртгүүлсэн бүх хүмүүстээ баярлаа. Хөрөлдсөн бүр ингээд нэг өдрийнхаа цаг цавыг зарцуулаад хүрч ирсэнд маш их баярлаа. Үздэг, сонсдог, давдаг бүх хүмүүстээ маш их баярлаа. Та нартайгаа хамт байх надад бол маш гоё сэтгэгдэл төрлөө. За тогтго цагаа 25 гинэ. Намаг 25 настай гэсэн байна. Баярлалаа. Стоп. Ой залуу харагдаж байгаа мэн да гэхгүй юу. Арай л 25 бишээ. 25 дээр нэмэх нь 10 гэхгүй юу. Арай ч 10 биш юм уу? Ер нь бол 30 гараад явж байгаа. Тийм. За тэгээд за өнөөдөр гол сэдвэрөөр орцгоох уу? За өнгөрсөн 7 хоногудад ойр ойд өөр амьдрал авах уу? Ямар байна аа? Сэтгэл зүй ямар байна аа? 271 энерги ба чакра нэвтрүүлэг маань ороогүй. Энэ хугацаанд юу хийж бүтээгээд хаагар юу хийгээд яваад байваа гэдэг шиг те. За өнөөдрийн хувьд би маш гол сэдвийг сонсон байгаа. Энэ сэдв маань бол сэтгэлийн хүч гэж юу юм бэ те? Ерөөсө бид нарт ингээд сэтгэлийн хүч гэдэг зүйл хэр их байдим бэ? Энийний гол нь сэтгэлийн хүч гэдэг бол хүн болгоо ерөнхийдөө ингээд дотроо бодохоор ойлголт авч байгаа байх. Гэхдээ би яг ингээд гоё сүнслэг утга учраар та нартай тайлбарлахыг хүслээ. За тэгээд А ингээд О ингээд танд зав байна уу? Хэрвээ танд зав байгаа бол надад маш гоё сэтгэв байна гэж та нарыгаа гоё яриан дээр ингээд татан оруулъя те. За энэ сэдв ямар хүмүүст одоо илүү хэрэгтэй вэ гэхээр магадгүй та нэг шинэ бизнес хийх гэж байгаа бол тийм магадгүй та шинчлэлд өөрчлөлт хийх гэж байгаа бол ухамсарын бие махбодын өөрийн үзэл бодлын шинчлэлтийг хийх гэж байгаа бол та А ингээд О ингээд нааш анхаарлаа хандуулаад хандуулаарэ гэж хэлье. За ийм юм байна. Сэтгэлийн хүч гэдэг бол ер нь юу вэ гэхээр дүрслэл юм байна. За би энийг ингээд маш олон жил бодож үзээд өөрөө ингээд би дандаа дотоод хүч, сэтгэлийн хүч маш чухал штэ гэж ярьдаг хүний хувьд маш одоо удаан бодож үзчихсэн, өмнө нь ингээд уншиж танилцсан мэдлэг мэдгтгүүнүүдтэйгээ ингээд харьцуулаад үзэхээр шинжлэх ухааны хувьд ч гэсэн энэ сэдв тайлбарлагддаг, сүнслэг утгын хувьд ч гэсэн тайлбарлагддаг, ер нь амьдрал ахуй туршлагын хувьд ч гэсэн энэ сэдв тайлбарлагддаг. Аль альч талаараа тайлбарлагдсан ерөөсөө бид нар дотор аа энэ ч дүрслэл юм байна штэ гэж тайлбарлагддаг. Ингээд одоо ойлгогддог. За юу юм бэ? Ямар дүрслэл юм бэ гэж те. Бид нар ингээд аливаа юм хийх болгонд бүх зүйл юм дүрслэлээс. Бүх зүйл ингээд санаа боיו сэтлээс ихтэй гэж үздэг тийм үү? Санаа сэтлээс ихтэйгээс гадна бид нар нэг юм хий гэж бодсон бол тэр зүйлээ дүрслэх буюу буулгах хэрэгтэй болдог. За ингээд жишээ нь за номтой болгийн дулаахан аянаар хэдүүлээ одоо хамгийн ойр жишээ ярил л да тийм. За би дулаахан аян хоёр мод тарина гэдэг бодол санаа надад орж ирж байгаа. Тэр ингээд өдөр ямар байх уу гэд би дүрслэх хэрэг гарч байгаа. Хитэн хүн ирэх үү? Би өөрөө ямар одоо хууц нартай байх уу тийм? Тайз ямар ах уу? Тайзны өнгө төрх ямар байх уу гэдэг ингээд бүх зүйлийг дүрсэлчин гэдэг нь өөрөө ямар энергийг хүнээс ялгаруулж яддаг вэ гэхээр оюуны буюу дээд ухамсартай бидний холбичээд байгаа юм. Тэгэхээр дүрслэн гэдэг нь өөрөө бид нар тэнгэрлэг энерги буюу бурхадтай холбогдож гинэ гэсэн үг юм ба. Харин та дүрсэлж чадахгүй байгаа бол өөрөө аливаа амиг дүрсэлж чадахгүй байна гэдэг чинь та тэр хэмжээний дотор айцтай байх гэсэн үг. Та тэр хэмжээний дотор энерги
дутмагшилтай байна гэсэн үг. Та тэр хэмжээний аливаа амжилт хязгаарлагдмал байна гэсэн үг. Таны үзэл бодол, таны амьдралын туршлага, таны ухамсарын түвшин хязгаарлагдмал байгаа тохиолдолд бид нарт ингээд дүрслэл одоо юм баг тийм юу гэдэг нь одоо юм хомс олчдаг. За, дүрслэл хомс байна гэдэг нь өөрөө ерөөхдөө сэтгэлийн хүчийг багасгачдаг. Юу гэхээр аливаа зүйлийг хийхэд өө би чадна, за би хийн, тэг болно гэдэг энэ сэтгэлийн хүч өөрөө багасаад явчдаг. Яагаад энэ багасд юм бэ гэхээр зураглал байхгүй юм чи яаж хийх юм бэ тэ? Та бодоод үзтээ, бид нар бизнес дээр ч амьдрал авч явахдаач ахуй асуудлыг зохицуулахдаач гэсэн бид нарт үргэлж дүрслэл хэрэг болдог байхгүй юу? Юу гэхээр за ингэндээ тэгэндээ баруун явандаа зүүн явандаа ингэндээ гэд ингээд ямар нэг юм дүрслээд зураглал гаргаж ийн гэдэг нь тухайн ажлын төлөвлөгөө гарч ирж байгаа байхгүй. Тухайн ажлын төлөвлөгөө гарч ирж байгаа гэдэг нь тухайн ажлын зам нэгдэж байгаа гэсэн үг тийм боломжууд нэгдэж байгаа гэсэн үг. Саад бэрхшээл байж магадгүй гэж та тооцоолж байгаа байхгүй. Та энэ зүйлийг тооцоолсноро тэр даваа давах тийм их одоо хүч, мэдлэг, одоо арга гарц гаргалгаа таны доктор үүсч ин гэсэн. Гэтэл ингээд дүрслэлгүй байгаа хүн гэдэг бол хязгаарлагдмал тойрогт байдаг. Хязгаарлагдмал тойрогт байгаа хүн бол асар хайц төгшөртэй байдаг. Тэр нь юу вэ гэхээр тэнгэрлэг гоё бодлууд орж ир чадахгүй, аливаа ажлыг хийхдээ хаанаас наагаас нэхлэх юм уу, бэгээс нэхлэх юм уу, хаанаас нэхлэх юм гэдгээ мэдхгүй те сэтгэлийн хүчин баг байдаг. Гэтэл ингээд аливаа ажлыг дүрслээд сурцсан, зураглаад сурцсан, гүн гүнзгий утга учирыг нь бясалгаад сурцсан, баталгаажуулаад сурцсан хүн бол өөрөө ямар ч одоо ажлыг давж чаддаг, ямар ч асуудлыг давж чаддаг, ямар ч даваа давж чаддаг болдог байх нэ. Тэгэхээр бидний хувьд бол нүг юмны гүн гүнзгий ойлголтыг авна гэдэг нь өөрөө ерөөсө дүрслэл байгаа байхгүй тийм. Аливаа миг төсөөлөд бодоод өнгийн, үнрийн, материалын, хэлбэр хэмжээгийн, өргөнийн тэ одоо өргөн бүдүү юу гэдэг ингээ бүхэл ямийн дүрсэлж чадчихна гэдэг нь өөрөө танаас асар хэмжээний сэтгэлийн хүч ялгарч ийн гэсэн үг. Та хэрвээ ийм хэмжээний сэтгэлийн хүчтэй байгаа тохиолдолд танд айх айдас гэж юу ч байхгүй. За, сүүлийн үеийн амьдралдаа тохиолдож байгаа зүйлүүдээ бодоод үзээ л да та. Яг одоо таач гэсэндээ танд сүүлийн 7 хоног юу тохиолдов те? Сүүлийн сар юу тохиолдов? Ер нь он гарснаас хойш энэ шинэ он 2024 он маань хагас жил нь баг өнгөрчлөө шүү дээ. Ямар харвсан сумш өнгөрд юм бэ те? Энэ өдрүүдэд танд ер нь ямар одоо үйлдэлүүд, ямар одоо алхмууд бий болж байгаа гэдгээ бодож үзээ л да. Та энэ оныг дүрсэлж чадсан уу? Тэ та энэ онд ямар одоо ирээдүйд хэн байхаа төсөөлж бодож чадсан уу? Та яг өнөөдрөө дүрсэлж зургаж гаргаж чадсан уу? Жишээ нь та маргаашаа дүрсэлж зураглаж гаргаж чадчихна уу гэдгээ хэдүүлээ шалгаж үзье. Таны тархин дотор, таны зүрх сэтгэл дотор, таны аура одоо энерги дотор маргааш чинь тодорхой, нөгөөдөр чинь тодорхой, амьдрал чинь ер нь нэг тодорхой байгаад байгаа бол та сэтгэлийн хүчтэй байна гэсэн үг. Зураглал өөрөө бүдэг бадаг, зураглал өөрөө гүн гүнзгий биш те, бат бих биш. Та нөө бясалгаж амжаагүй, өөртөөгөө холбогдож чадаагүй те ингээд тархины төсөөлөл чинь дэвшилтэд түвшинд очиж чадаагүй нэг юм хязгаарлагдмал те. Хэрхэн яаж хийхээ мэдхгүй, юу хийхээ мэдхгүй, одоо тэрийг яаж сайжруулахаа мэдхгүй төвшинд явж гин гэдэг бол хүний юунд одоо оруулдаг вэ гэхээр айц төгшөр. Айц төгшөр. За, мөн им тайван биш байдалд ингээд хүнийг оруулдаг. Юу гэхээр им савлгаатай байдалд айгүйх оруулдаг. Яагаад ингэ санаа зовоод байдаг байхгүй, байнга юмд. Яагаад вэ гэвэл та дүрсэлж зураглаж чадаагүй шүү дээ. Амьдралаа ч юм уу, өөрийгөө ч юм уу, үзэл бодлоо ч юм уу, эрхэм зорилгоо ч юм уу, тэ энэ оюуны буюу одоо сэтгэлийн ямар ч төвшөнд ярьж болдог байхгүй юу? Ямар ч төвшөнд дүрслэлийг ойлгож болно. За, зүгээр нэг юм жижигхэн зүйлэр жишээ авч яриа л да. Одоо надад нэг юм эд материал бай гэж бодъё. За, ингээд энэ утсыг ч гэсэндэ, за, утас гэдэг зүйлийг зохион бүтээе гэж бодсон хүн өөрөө хэлбэр дүрсийг дүрсэлжээж, тэнгэрлэг энергиутай холбогдчихээж, өөртөө сэтгэлийн буюу зураглалаа гаргажээж, энэ зураглал нь өөрөө асар сэтгэлийн хүчийг бий болгодог. Сэтгэлийн хүч гэдэг power энергийг ялгаруулдаг. Энийг шинжлэх ухааны байдлаар тайлбарлая. Хийн физик түвшинд тайлбарлах боломжтой байдаг. Хийн физик түвшинд энэ сэтгэлийн хүч гэдэг юм юу гэж тайлбарлах вэ гэхээр энэ бол одоо даавар юм а, хүнээс ялгарч байгаа даавар юм а, тэ хүн ингээд ямар нэгэн байдлаар
одоо эр бэл одоо эр даавар им даавар ялгарлаа гэж тэгдэг те хүнд ингээ хитрхи их одоо эр даавар нь ялгархаар эргэтэлэг болдсон юм байна. Хитрхи их им даавар нь ялгарсаар эмхтэн хүн хүртэл ингээд нэг эргэтэн хүн хүртэл им уян налархай эмхтэлэг болчтой юм байна гэдэг тийм үү. Даавар гэдэг байгаа юм чи ерөөсөө бидний бие махбод буюу хийн физик квант ертөнцийн хувьд одоо бидний бодит биеийг удирдах байгаа те бидний нөлөөлж байгаа тэр зүйл байгаа байхгүй. Гэтэл сэтгэлийн хүч гэдэг бол бидний одоо дотроос ялгарч байгаа даавар ахгүй юу? Альва ми хийх хүсэж байгаа хүсэл тэмүүлэл тэр зүйлийг даван гарах тэр дотоод хүч альва даваа саадыг давж гарах тэр асар их хүч гэдэг бол дотоодоос ялгарч байгаа одоо даавар гэж ойлгож болноо. Энийг бол бид нар дүрслэл буюу зураглал гэж хэлж болноо. Бүх зүйл дээр ашиглаж болно. Та бодоод үзтээ. За хэдүүлээ ингээд сүнслэг төвшөнд ч юм уу те альва нэг нас оролт ч юм уу өхөл хацал ингээд бидэн тохиолдлоо гэж бодъё. Хүн болгонд ийм зүйл тохиолддог. За энийг даван гарах өөрт чинь сэтгэлийн хүч байх ёстой. Бүх зовлонг давж гарахын тулд бид нарт сэтгэлийн хүчл эрүүл мэнд, эд баялаг, ажил төрөл бүхэл сэтгэлийн хүч. Мөрөдөд тоглоом хүртэл сэтгэлийн хүчтэй тий. Ер нь ингээд хүн сэтгэлээр аягүй хүчтэй байгаа нь хожиж, сэтгэлээрээ хүчгүй байгаа нь хожигддаг байхгүй юу? Тэгэхээр хүчтэй нь хожиж, хүчгүй нь хожигддаг. Хожигдж байгаа нь одоо өөрөөсөө зарлаг гаргадаг бол хожиж байгаа нь орлого олдог. Тэгээ бүх амьдрал бүх зүйл тийм штэ. Бид нар бизнес хийхэд ч гэсэндээ бид нар сэтгэлийн хүч хэрэг болдог байхгүй юу? Махан биений одоо юу гэдэг нь тий. Бэлтгэл хэрэгтэй. Бүх зүйл махан биений бэлтгэл хэрэгтэй. Гэхдээ сэтгэлийн хүчнээс энэ махан биений бэлтгэл гарч ирдэг байхгүй юу? Дотоод өөрөөс чи ялгарч байгаа энергийн даавар, за дээрээс нь дотоодоос ялгарч байгаа энэ асар олон зүйлийг даван гарах тэр сэтгэлийн хүч чинь өөрөө дүрслэл буюу зураглалаас үүдэлтэй юм аа. Ингээд альва амьдралаа дүрслэе зураглаад тодорхой гүн гүнзгий нэг юм бодит зураглал гаргаж байгаа хүн бол альва амиг гүйтдэг байхгүй юу? Сайжруулсан төвсөнд гүйцэтгэж чаддаг, сайжруулсан төвсөнд боловсруулж чаддаг, сайжруулсан төвсөнд үр дүм бий болгож чаддаг тий. За мөн анхааралтай, төвлөрөлтэй хандж чаддаг байхгүй. Зураглал байхгүй, төсөөлөл байхгүй тий. Ямар нэгэн дүрслэл байхгүй бол хүн юу хийхээ мэдэхгүйгээс болоод эмэг замбраагүй байдал үүсдэг. Энэ эмэг замбраагүй байдлаас нөгөө нэг юм бидний буруу сонголт хийх үйлдэлүүд үүсдэг. Буруу сонголт хийгээд савчаад, үсчээд, айгаад байхлаар юу болдог вэ гэхээр стресс нэмэгддэг. Стресс нэмэгдэхээр яадаг вэ гэхээр сэтгэлийн төгшүр буюу айц нэмэгддэг. Айц нэмэгдээд ирэхээр ямар ч хүнээс үйлдэл гарахаа больдог гэсэн үг. Ямар нэгэн хүчтэй үйлдэл гарахаа больдог. Ямар нэгэн онцгой шийдвэр гарахаа больдог. Ямар нэгэн юр бүсийн иж шидэ үйлдэлүүдийг хийж чадхаа больдог. Яагаад гэвэл айж штэ. Нэх го юм хийгээ санаачсан чинь хин ч ирэхгүй бол яана гэж айж ин тэ. Юу ч бүтэхгүй бол яана. Яана тэр өдөр амир цаг агаар муухай байвал яана ч гэдэг юм уу тэ. Жишээ нь хэд бид нар ингээд анх дулаахан айны хийхдээ ингээд дүрслэл гаргаж ирсэн шүү дээ тийм багш нь ингээд та нартаа лайв хийж явах та за дулаахан аян маань юм дуутай хууртай нэттэй хөөртэй чөлөөтэй явагданаа тийм тэнд гой сэтгэлийнхаа үгийг хэлнэ тэнд гой суглаа явагдана хамтлаг дуучид гой ингээд дуугаа дуулна гэл ингээд яг ингээд дүрслэл гарч ирсэн байхгүй тэгээд та нар минь ирээрээгээ дөрж явах та ч гэсэн та нарыг бүгдийг нэрсэн байгаагаар төсөөлж ирсэн байхгүй тэрнээс биш хов хоосон газар ингээд хов хоосон ганцаархна би өөрийгөө байгаагаар төсөөлөхгүй штэ тэнд намайг дагдаг надтай хамт байдаг зүр сэтгэлээрээ холбоотой хүмүүс маань ирсэн байгаа гэдэг би дүрсэлж төсөөлж чадж байгаа учраас энэ өдөр маань ч гэсэн яг л бидний дүрсэлсэн шиг л болсонтай яг адилхан одоо ойрын жишээгээ жишээ авъя гэж ярьж байгаа шүү хүмүүс одоо зарим дөнгөс орж ирээд юу яриад байгаа юм бол гэж бодчих магадгүй те тэгэхээр яг энэтэй адилхан хэдүүлээ бүгд төр амьдрал бодож үзье. Та өөрөө өөрийнхөө амьдралыг хүмүүс ярьдаг. Тэ ингээд би хичээгээл байхад ерөөсөө болохгүй байна гэж тэ. Тэгвэл та нөө дүрслэх зураглал гаргах тэр аргыг ашиглаж үзсэн юм уу? Та ямар ч зураглалгүй явж байгаа юм биш үсттэй тэ. Та ямар ч дүрслэлгүй зүгээр л нар шар бар өдрүүдийг өнгөрүүлээл асар хичээгээл хичээгээл зүтгэл нэмэх нь хичээл нэмэх нь зүтгэл яваад байгаа юм биш үсттэй. Хэрвээ ингээд байвал үр дүн баг штэ. Хэрвээ ингээд байвал махан биений ядралт болно штэ. Махан бэ гэдэг ядраад ирэхээр өөрийнхөө сэтгэл зүг дарангуулж эхэлдэг. Юу вэ гэхээр чадахгүй нэ болохгүй нэ бүтэхгүй нэ одоо хангалттай одоо болио гэж ингэ сигнал өгч хэлдэг байхгүй тэгээд ирэхээр хүн чинь бас сэтгэл зүүн одоо юм дарангуулалт өртөөд ирэхээр өвлийн өмнөөс айж түгшэд ер нь юу ч хийж чадхаа болдог юу ч хийсэн гэсэн юм айцтай түгшүүртэй санаа зовлттой тэ тэгэхээр бид нар энэ
дүрслэл, зураглал буюу сэтгэлийн хүч гэдэг ямыг маш олон талаас ашиглаж болно. Бизнесээ удирдахдаа ашиглаж болно, эрүүл мэндэд ашиглаж болно, аливаа зүйлийн одоо менежментэд ашиглаж болно, борлуулалтад ашиглаж болно шүү дээ. Жишээ нь та бизнес хийдэг гэж болно, борлуулалтад өсөхийг бодож ийж болно шүү дээ. Бүх хүмүүс борлуулалтад сайн байхыг боддог шүү дээ, тэ. Тэгвэл та борлуулалт маань сайн байх болоо, юм маань зарахдах болоо гэж айж эмээхө болох хэрэгтэй. Эсэргээрээ дүрслэх хэрэгтэй, зураглалаа гаргах хэрэгтэй. Асар их борлуулалт явагдсан, тэр бүм төрөгний ашиг ороод ирсэн байвал та юу хийх вэ гэдэг зураглал, дүрслэл буюу дараа дараагийнхаа алхмуудыг тооцоолж явах хэрэгтэй гэдэг юм аа. Нуу сайлаа бэлтгэр саваа бэлт гэдэгтэйг адилхан байхгүй юу? Та тэр орлогыг ороод ирсэн хойно юун зарцуулах вэ гэж бодгоос илүүтэйгээр орж ирэхээс өмнө зураглалаа гаргацсан, төсөөлөлө гаргацсан байвал илүү хурдан дууддаг буюу ингээд дүрслэе зурглаж ийн гэдэг чинь та энэ дээд оюуны өрдөдөө ачлуулж ийн гэсэн үг байхгүй юу? Дээд таны зулаан хурд буюу оюуны өрд чи ажиллаж байгаа нь өөрөө асар хүчийг танд оруулж ирж ийн гэсэн үг. Энэ асар их павер, энэ гэрлэн хүч таны биеийн идэс энерги урсгалыг өөрөө шинчилж гин гэсэн. Таны биеийн энерги урсгал шинчлэгдэж гин гэдэг нь таны дотроос юм очосно. Энэ нь нөгөө нэг одоо физик, хими шинжилгээ ухаанаар тайлбарлаж ярахаар даавар ялгараад байна гэж яриад байна шүү дээ. Энергийн даавар танаас ялгарч байгаа маа. Ингэснээр та бол ерөөсөө уулыг жиргүүлэх, усыг ч долиглуулах тийм хүчтэй болж байгаа маа. Тэгэхээр аливаа зүйлийг хийхдээ монголчууд ер нь бид нар те нийгэм өөрө стресстэй, нийгмийн нөлөөлөл хар мас ихтэй учраас аливаа зүйлийг хийхдээ бид нар дандаа айдаг. Ямар нэг юм хийхдээ зураглалаа зүг гаргаж чаддгүй. Зураглалаа өөртөө буруу гаргацдаг. Дүрслэлээ өөрөө буруу ичдэг. Дандаа юм айцтай. Яна ингэчүүл тэгчих юм шүү, тэгчүүл ингэчих юм шүү гэсэн айцтай зүрглэл дүрслэл гаргаснаас болоод сэтгэлийн хүч мохчдөг. Сэтгэлийн хүч гэдэг бол энэ дэлхийд ирэх бүх хүч байхгүй юу? Энэ дээд, дээд, дээдийн дээдийн дээд бүр эртний хүмүүс маань те асар их сэтгэлийн хүчтэй байсан. Тэдгээр хүмүүс бол ингээд залбурч, мөргөж, те итгэж үнэмшиж энэ сэтгэлийн хүч олж авах асар бол арга техникүүдтэй хийжээс юм аа. Маш олон аргуудыг ашиглаж үзээд аа ингэж бас нэг сэтгэлийн хүчээ нэмж болд юм байна. Ингэж нэмж болд юм байна. Ингэж нэмж болд юм байна гэд асар олон аргуудыг гаргаж ирсэн юм аа. Энэ аргыг энэ аргуудаас би бас та нартаа богино байдлаар танилцуулж оруулъя гэж бодож байгаа. Сэтгэлийн хүч гэдгийг зарим болж шууд сонсоод ойлгож байгаа. Окей, нэр итгэжтэй зүг гэд. Зарим нь бол ингээд нилэн дэмжлэх хэрэгтэй, нилэн удаа ярилцаж, нилэн удаа ойлгуулж иж ойлгож байгаа. Зарим нь бол ингээд сонсоод мэдээ байгаа ч гэсэн өөрийн бие сэтгэл ухамсараа сэтгэлийн хүч ялгахгүй тохиолдолд буюу ялгахгүй байх тэр төвшөнд очицсан хүмүүсээс байдаг аахгүй юу? Дэлхийн ертөнд маш олон хүмүүстэй хүн болго өөрөөр энергийн чичиргэн дээр байдаг. Та ингээд би бол тэгж хүлээж авч шít гэж бодох хэрэггүй. Танаас өөрөөр хүлээж авч байгаа мянган мянган сая сая хүмүүс байдаг аа, тэ. Тэгэхээр бүх төвшөнд нь аль болох ярьж ийж хүмүүс илүү сайн гүн гүнзгий ойлгодог. Хэрвээ та ингээд сэтгэлийн хүч гэдэг мэдээд ойлгоод байгаа ч гэсэндэ танаас ингээд асар их павер хүч ялгарахгүй бай гэж бодъё. Мөн аль хэмээ хийхдээ ингээд өөрөө зураглаад төсөөлөх гэсэн чинь тэр төсөөл нь өөрөө нэг жоохон бүдэг бодаг харанхуу бай гэж бодъё. Тэгвэл танд аргачлал буюу гарц үйлдэлүүд хэрэг болно. Энэ үйлдэлүүд хэрэг болохоос гадна та яагаад ийм төвшөнд очсон байгаа вэ гэхээр та би мах одоо дарангуулсан байдаг. За ямар тохиолдол вэ гэхээр зарим тохиолдолд хүн эми амралтаа хүмүүс айгүй хэм удаг, зарим тохиолдолд биеийн өвдөцөн тариа таруулж байгаа хүмүүстэй. За тариа ингээд антибиотик ийм гэдэг энэ одоо зөвлөд махан биений хувь биднийг итгэж гин гэж байгаа боловч сүнслэг биеийн би мах одоо хувьд бол хүнийг ингээд асар их дарангуулж яадаг. Сүнслэг би мах одоо дарангуулд орсон хүн өөрөө ирэхгүй айц төгшөрт ямар нэг зүйлийг дүрстлэх, төсөөлөх, бодит болгох ямар ч хүчгүй болцсон байдаг. Тэр нь өөрөө бие дотор байгаа энергийн надис те, надис буюу ингээд энерги урсгалууд нь эм тарианы дарангуулд ороод итгэхгүй болцсон байгаатай холбоотой юм аа. Ингээд итгэхгүй болцсон байдаг учраас бид нар ингээд хичээсэн ч гэсэндэ хүч гарахгүй байх тохиолдлууд байдаг. Энэ нь бол хамгийн ойр жишээ бол те, эм тарианы асуудалтай хамааралтай байгаа хүмүүс. За дээрэс нь сэтгэл зүйн нэлен блоктой шоконд орсон хүмүүс, за дээрэс нь сэтгцийн одоо гимтэлтэй байгаа хүмүүс бол иймэрхүү тохиолдол, иймэрхүү төвшөнд байдаг шүү. За тэгсэн чи арай гайгүй төвшөнд эдгээр хүмүүс бол ерөөсөө л үйлдэл хэрэгтэй. Энэ бол ерөөсөө яг ингээд нэлен сая ярилцаж, ойлголцож, за ингээд хин нэгэн бусдын те оруулж байгаа арга барилуудыг өөрөө хичээж, үйлдэж, гүйцэтгэж хийж те ядаж та ингээд энэ тарианы нөлөөлөлт байгаа бол ургамлын гаралтай цайц уух ч гэдэм үү те. Ургамлын гаралтай цайчин өөрөө шээсэр хүн бие одоо бүх бохирдлуудыг хөөгд гаргацдаг. Тийм учраас хүний биеийн бохирдлууд ингээд шээсэрээ, хөлсөөрөө, шүлсэрээ гарснаар ингээд тухайн хүн бас нэг
ингээд сэхий авах те өөрөө өөрийнхөө биеийг ингээд бас нэг ингээд мэдрэх сүнслэг ингээд хүчийг мэдрэх боломж олгодог байхгүй юу. Тэгэхгүй хүн ингээд асар хөвчлөлтөө өнч өдр болго өвчин амдах юм ч юм уу, өдр болго янз бүрийн антибиотик за янз бүрийн тариа тариулаад ахаар бие махад өөр ирэхгүй дарангуулд ороод нөгөө нэг дотроос ялгарах сэтгэлийн хүч маань өөрөө дарангуулд байгаад байт юм аа. Тэгээд байгаад тахлаар бид төр хүссэн тэр их ингээд дотор ингээд зүгээр л үүсэх боломжтой тэр оо хүчийг гаргаж ирч чадахгүй байгаад байдаг. Ингээд гаргаж ирч чадахгүй хахаар тайвширч чадахгүй, сэтгэлийн төвшөр стресс нь буурахгүй, үр дүнтэй ажил гарахгүй, анхаарал төвлөрөлт оо муутай ч юм уу те ийм байгаад байдаг. За эсэргээрээ түүний дараагийн төвшин сонсоод шууд гайгүй ойлгоод те хүлээж авч та ямар нэгэн юм оо антибиотик ямар нэг юмний дарангуул биш байна. За сайхан чөлөөтэй байна. Гэхдээ нэг юм гаццсан юм шиг төвшин байгаад байдаг. Хинч таныг хороогүй, хинч таныг боогоогүй, та ямар нэг айхтар ноцтой өчлөлгүй мөртлөө зүгээр сэтгэл зүйн хувьд нэг юм хязгаарлагдмал юу ч хийх гэсэн нэг юм яг хийж чадахгүй. Гэхдээ хийчихсэн гэсэн бодол байгаад байгаа мөртлөө нэг юм жоох юм хязгаарлагдмал төгжигдсэн юм шиг гаццсан юм шиг хаш явахаа мэдхгүй байгаа ч юм шиг те иймэрхүү тохиолдлууд байдгаа. За ийм тохиолдолд бол та ерөөхдөө ингээд арай гайгүй төвшөнд бас чарах бас боломж байна. Энэ бол ерөөсөө таны бодлын блок байгаа аахгүй. Ийм тохиолдолд та зүгээр л өөрийнхөө аягыг дээш харуулаад тавьчих. Юу гэсэн үг гэхээр сава нэлттэй байлга. Ямар нэгэн сайн сайхан зүйл орох тэр боломжийг нь олгоод чихээ дилдилгээд те ингээд нүдээ бүлтэлгээд аливаа юмд сонор сэрэмжтэй хандаад ажигч сэжигч байдлаа нэмээд 5 метр хүүтэйгээ ажиллана. Харж байгаа зүйлээ харсан шиг харна, үнэрлж байгаа зүйлээ үнэрлсэн шиг үнэрлэнэ, сонсож байгаа зүйлээ сонссон шиг сонсно. Ингээд 5 метр хүүгээ илүү хөгжүүлээд ирэхээр энэ төвшнөөс гарах илүү нөгөө нэг юм бодож эхэлтэгтэй бодож эхэлдэг, бодож эхэлнэ гэдэг чинь зураглал гарч эхэлж гин гэсэн үг, зураглал гарч ийн гэдэг чинь тодорхой хэмжээний бодит дүрслэлүүд үүсч гин гэсэн үг, дүрслэл үүсч гин гэдэг нь тэр их хүч үүсч гин гэсэн үг, тэр их хүч үүсч гин гэдэг чинь гүйтсгэж эхэлнэ гэсэн үг байхгүй. Бодит болгоно гэсэн үг. За ийм зүйлүүд байдгаа. Тэгсэн чинь дараагийнхын төвшин арай илүү гайгүй те шууд миний яриг сонсол. Окей. Шууд ботсон сансан зүйлэг нь ойлгомжтой болоод тархиных нь нэг эсвэл сэргээл те тархиных нь нэг эсвэл ачлаал. Ерөөсө би тэрийгэ тгийж хийх гэсэн байна. Энийг ээж гэсэн юм байна. Би энэ өчнөд дарлуулах ёсгүй юм байна. Би энэ өвдөлтөнд дарлуулах ёсгүй юм байна. Би энэ өрөнд дарлуулах ёсгүй юм байна. Би ерөөсө сэтгэлийн хүч гэдэг чинь бүх юмний хүч те. Та асар сэтгэлийн хүчтэй чадна мэднэ болно гэсэн дундуршгүй их нөөцтэй байвал танаас тийм их даавар ялгарч ин гэсэн. Тиймэрх энергийн даавар ялгарч ийн гэдэг нь үнэхээр бэлнээл гэсэн үг шүү дээ. Үнэхээр бодит болно гэсэн үг, явна гэсэн үг, явцгаана гэсэн үг, чааша илүү хурдан аз жаргалтай, азтай үйлдэлүүд амьдралыг туулаад явна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар ингээд ямар нэг юмд гацчих нь уу гэдгээ бодож үзэх хэрэгтэй. Аливаа юмд ингээд нэг юм дотоод хүч, павер байна уу, төсөөлж чадчих нь уу, зүгээр ингээд бодъё л доо. Мөнгийг төсөөлж чадчих нь уу, бүр наацхан мөнгө гэдэг бол бидний амьдралд тэр бом төргөө бодъё л доо. Тэ бидний амьдралд өдөр тутамдаа хэрэглэгддэг, ороод гараад байждаг энерги урсгал байж ах хэвээр бидний анх шатны хэрэгцээг одоо хангаж ах хэвээр бүтээгдсэн зүйл шүү дээ, тэ бид нар мөнгийг бүтээсэн болохоос мөнгө бид нарыг бүтээгээгүй байхгүй юу? Эсэргээр болсон хүмүүс өдөр шүү дээ, тэ мөнгө бид нарыг бүтээсэн юм шиг мөнгийг шүтээл, мөнгийг дахиад мөнгө л олж ивэл хүн алсан ч яах вэ, мөнгө л олж ивэл өстой гэмтэр хийсэн ч яах вэ гэж боддог. Ингээд амьдралынхаа хим маягийг алдсан, итгэл үнэмшлээ алдсан, сүнс нь сохорцсон, нүд нь сохорцсон хүмүүс бол байдгаа. Би тэг гэж хэлж байгаа юм шиг зүгээр л нөө төсөөлөд үзэлтэй тэр бом төөргийг зүгээр л таахан шатныхаа хэрэгцээг хангахын тулд сэтэл сэтгүүч нь зүв байгаад те өөр бусдад туслахын тулд ягаад танд тэр бом төөрөг байж болохгүй гэж тийм үстэ. Тэгэхээр та энэ мөнгийг өөртөд нь байгаагаар зураглаад үз, төсөөлөд үз, өөрөөсөө энэ дааврыг ялхруулаад үз. Тэгэд миний дотоод хүч хэрэг байна вэ гэдгийг шалгаж үзэж болно. Та борлуулалтаа нэмжин гэд бодоод үзэлтэй. Бизнес айгуу томржин те ажил амьдралч айгуу өөдрөг байна. Зарахч байгаа байрууд ч бүгд зарагдчихээн, зарахч байгаа машинууд ч бүгд зарагдчихээн гэд бодоод үзээ л та тий. За ингээд бодоод үзэхлээр хэр төсөөл байж гэн. Төсөөл жоохон айцтай байна уу, төгшөөртэй байна уу, жоохон сарнилттай байна уу тий. Энийгээ өөрөө ингээд анзаараад үз. Жоохон юм айц төгшөөртэй байна гэдэг нь танаас өөрөө нөгөө нь асарх павер тий. Power ялгахгүй байна гэдэг нь асуудал байна гэсэн үг. Сэтгэл зүйн блок байж магадгүй.
үйлдэл буюу бие махбодын дарангуулалт та өртсөн байж магадгүй. Хоолоо хамгийн сайн хоолыг өөртөө зарцуулсан юм уу? Хамгийн сайн хувцсыг өөртөө өмсүүлсэн юм уу? Хамгийн сайн сайхан бүгдийг өөртөө бий болгосон юм уу гэдгээ дахиад сайн бодож үзэх хэрэгтэй. Ингээд энэ дутуу байвал хамгийн сайхныг өмсөөгөө, хамгийн сайхныг идээгөө, хамгийн сайхныг туулаагөө хүн чинь ер нь нэг юм блоктэй тоххой аливаа юм дим нэг хагас дутуу те нэг юм гомдолтой цөхрөлттэй дутуугийн комплекстэй дахиад ингээд юм мэдрэмээр байгаа тийм одоо асуудалтай те юу болохоо мэдгүй аль нэг хэсгүүд нь дутуу юм шиг те аль нэг хэсгүүд нь ажиллахгүй байгаа юм шиг тархитлогоо нэг юм дутуу ажиллаж байгаа юм шиг нэг хин нэгний яаж зэрэгцээд явах гэхээр нэг чадахгүй байгаа юм шиг хөл гар нь ажиллахгүй байгаа юм шиг ийм мэдрэмжүүд автгаа. Тэгэхээр энэ мэдрэмжүүд бол та өөрийгөө дутуу харьсантай холбоотой байна, нэгдэж хоёрдож өөр зүйлийн дарангуулд үрцэнтэй холбоотой, хоёрдож, гуравдож та хичээл зэтгэл баг гаргасантай холбоотой. Хичээл зэтгэл гэж ярихаар хүмүүс нөгөө асрах ажилласан, ерөөсө зүгээр суугаагүй, дандаа ингэж хичээгээд байснаа хичээл зэтгэл гэж боддог байхгүй юу? Яг нэг талын хичээл зэтгэл л дээ. Гэхдээ энэ яг хичээл зэтгэлтэй орохгүй шүү. Хичээл зэтгэл гэдэг маань өөрөө амьдралын мөн чанар суралцахыг таних мэдэх, танин мэдхүү мэдлэг шүү дээ, тэ. Амьдрал гэж юу юм бэ? Би хаанаас ирсэн бэ? Би хаашаа явж байгаа юм бэ? Би хаана очих юм бэ гэдгийг олж мэдхийг хүссэн тэр тэмүүлэл, тэр зориг, тэрний араас үнэн мөнэн буюу зөв амьдрахыг хүссэн тэр үйлдэлүүдийг хичээл зүтгэл гэж байгаа байхгүй юу? Тэрнээс хойш таны зүгээр л ажиллаад л байсан. Зүгээр л зүтгээд л байсан. Зүгээр л зүгээр суухгүйсэн гэдэг чинь та өөрөө өөрийгөө зүгээр л зоосон байгаа байхгүй юу, тэ. Зүгээр маш их тарчлаас нөгөө нэг юм. Бүр даалгавар нь дуустдаггүй юм шиг, тэгээд ар араас нь ажлууд гаргаж ирээл, ар араас нь энийхий, тэрийхий, энийхий, тэрийхий гэл одоо энэ ажлыг хийсэн, одоо тэр ажлыг хийнэ гэдэг ч юм уу, тэ. Ийм байгаа та хүнтэй л өөр адилхан байна гэсэн үг. Таны ингээд сэтгэлийн хүч байна гэдэг нь таны бүр таригтлахаа чинь гэрэлтчих хэвээр байхгүй. Таны тарих чинь бүр гялалцчих хэвээр. Танаас тийм их хэмжээний оюунлаг санаанууд гарч явах хэвээр. Тийм их хэмжээний мэдлэг мэддэггүй урсчих хэвээр. Аливаа юм хий гэдэг тийм бүр дуу чимээ таны дотор сонсогдчих хэвээр. Үргэлж хий. Бүтээй. Өгье. Хайрлаа гэд хин нэгэн чимээгүй болохгүй шүү дээ. Тэр бүр ингээд үргэлж хашгирч байгаа юм шиг тийм сэтгэл таны дотроос төрж явах хэрэгтэй байхгүй юу? Тань та ингээд дотроо ингээд жойхон азнаад сонсоод үзтээ таны дотор дуу чимээ байна уу? Нэрээ тийш дээ, зүв шдэ, үнэн шдэ, яг энэ шдэ гэдэг дуу чимээ байна уу? Сонсоод үз. Энэ дуу чимээ байхгүй бол таны сэтгэлийн хүчээ дарангуулсан байна гэсэн үг шүү. Энэ дуу чимээ хизэж чимэг болдохгүй байхгүй юу? Сэтгэлийн хүчтэй, дүрстлэлтэй, зураглалтай, төсөөлөлттэй, тайвшралтай хүн бол үргэлж дуу чимээ сонсогдож байдаг. Хин нэгэн дотроос чанга орилж байдаг байхгүй юу? Энэ юмаа хийгээчээ гэдэгтэй. Ингээчээ. Нөгөө дараг нөгөө ажилтнуудтай үрэг даалгавар өгж байгаа юм шиг те. Үдэр орж ирээл захирал ярддаг үсттэй. Хүү энийгээ цэвэрлэе чи, энийгээ янзлаач, тэгээч ингээч, ингээч, тэгээч гэж ингээл үрэг даалгавар явж яддаг штэ. Яг тэрнтэй адилхан таны дотоод дуу хоолой яг л тийм хэмжээнд таныг дандаа командлаад явж яддаг байхгүй юу? Хүү энийгээ чи ханаагаа чи гараа чи ороочэ гээл те. Үнхээ болцсон байвал та өөртөө ажиллах хэрэгтэй гэсэн үг штэ. Та дотоод дуу хоолойгоо хааш нь хийцэн юм бэ? Нөөтер дотоод дуу хоолой чинь таны нөгөө нэг оо сэтгэлийн хүчний чи гол командлагч нь байхгүй юу? Гол ангийн дарга нь байхгүй юу те? Тэр чин чив чимэг болцсон юм чи ангийн даргагүй болцсон бол нөгөө нэг эхлэл төгсгөл мэддэхгүй те. Тэнт ч хүмүүс өмүүлэл, энд ч хөөхтөд бужигналдаал, энд ч ангил ойрлол чарлал байж байгаатайг адилхан байдаг байхгүй. Тэгэхээр командлагч хэрэгтэй, аливаа аминд толгой хэрэгтэй. Энэ бол бидний удирддаг зүйл бол павер буюу сэтгэлийн хүч, энергийн даавар те. Та юу гэж нэрлэн үү? Зураглал, дүрслэл. Дүрслэл гэд бодоод үзэлтэй. Аливаа аминд дүрслээд бий болгож байна. За, ийм нэг утасны тавир байна аа. Ямар өнгөтэй байх уу? Тавир нь ямар байх уу? Дэлгэгддэг байх уу? Дээшээ байх уу? Доошоо байх уу гэдэг эн чинь дүрсэлж байгаа юм зүтэй. Дүрсэлснээхаа дараа гар зурга гаргана шүү дээ. Тэ хар зурга гаргана. За нэг иймэрхүү юм гээд. Тэгээд бүр илүү сайн зурдаг хүн дээр наваач өгөөд миний хар зураг энэ байна. Миний симпл загвар энэ байна. Та энийг бүр бодит болгоод өгөөч гэгээд. Нөгөө сайн зурдаг хүн, мэрэгжлийн зурдаг хүн гой зураад өнгөт нь хийдэг хүн дээр наваач тхийн зүтэй. Яг энэтэй адилхан дүрсэлт зураг гэдэг бол үйлдэлийн алхам, ихний алхам байхгүй юу? Дээрээс нь таны дотоод хүч буюу нөө хүсэл тэмүүлэлээс үүдэлтэй санаанаас үүдэлтэй дүрсэлт гараад ирчихсэн бол тэр дүрслэх хүн чинь бариад явдаг байхгүй юу? А дүрслэл байхгүй, гэхдээ нэг ингээд хиймээр байгаа сэтгэл байгаад байдаг. Тэгсэн хэрнээ та дотроо юу хийх гээд байгаа дүрсэлж чадахгүй байна гэдэг бол та явж чадахгүй гэсэн үг. Хашаач явж чадахгүй. Хаашаа явхаа мэдхгүй. Тэгэхээр одоо надаас асууад байдаг хүмүүс би хаашаа явхаа мэдхгүй байна агшаа. Яаж явхаа мэдхгүй байна. Би ингээд яг ингээд нэг юм хийх ёстойгоо мэдээд байна. Юу гэдгийг мэдхгүй байна гэд тэ.
Ясуудаг бүх хүмүүстэй зориулж хэлж байгаа. Та дүрслэлээ гаргасан юм уу? Амьдралынхаа зураглалыг гаргасан юм уу? Та тэр зураглал дотроо эрүүл сарвал сайн сайхнаар байна уу? Өвчин зовлонтой өртөө ширтэгээр байгаа даагам уу? Тэ? Гунигтай царайтай байгаа мүү? Аз жаргалтай баяр баясгалантай байгаа мүү? Тэрийг нэг ол хараа. Олж хараа тэ. Өөрийгөө нэг юм гунигтай, өвчтэй, уйтгартай өртөө ингэж зургалж төсөөлчөд тэр хүнээсээ эсрэг хүнийг бий болгох гэдэг байгаа юм. Ад жаргалтай хүний бий болгоно гэж амаараа яриад байгаа мөртлөө өөрөө дотроо нэг юм уйдгартай, гунигтай, өвчин зовлонтой, өр ширэн дуустдаггүй хүнийг дүрсэлчдэг байхгүй юу? Тэр дүрслэл, тэр ингээд одоо таны буулгаж байгаа зураглал чинь өөрөө таны дотоод өгч байхгүй юу? Тэгэхээр та тийм хэмжээний юм командлсан юм чинь таны бүх дотоод энерги, дотоод чакра, дотоод аура бүгдөө танд ямар дааврыг ялгаруулах вэ гэхээр тэр хүнийг бий болгох дааврыг ялгаруулдаг байхгүй юу? Тэгэхээр бид нар ямар даавар ялгаруулж байгаа вэ гэдгийг асар сайн бодох хэрэгтэй. Энергийн өөрөөсөө хүчтэй дааврыг ялгаруулъя гэж бодож байгаа бол та сэтгэлийн хүчээ чагнах хэрэгтэй. Сэтгэлийн хүчээ чагна гэж бодож байгаа бол та өөрийнхөө дотоод зураглал дүрслэлтэй ажиллах хэрэгтэй. Таны дотоод дүрслэл зураглал төгс байвал энэ дотроос орилдог шүү. Бүр ингэ тизэч чимээгүй болдоггүй шүү, тэ. Баян хуй чи, босоо чи, ажиллаа чи, хийгээ чи, ингээл та тгийл тэ. Таны дандаа ятгаж идэх байхгүй юу? Энэ чинь таны хамгийн сайн найз ч юм байхгүй юу? Энэ чинь таны дотоод хүч байхгүй юу? Энэ чинь таны дотоод дуу хоолой байхгүй юу? Тэгэхээр тэр дуу чимээ орилохгүй, чарлахгүй тэ ингээд нэг юм танд команд өгөхгүй байх гэдг нь та өөрөөсөө тийм хэмжээний энергиг ялгаруулахгүй байх гэсэн үг, ийм хэмжээний энергийн дааврыг ялгаруулахгүй байх гэсэн үг. Аль юм ерөөсөд дүрслэл зураглалаа гаргаж чадахгүй байх гэсэн үг тэ. Шал өөр хүн дүрслэл зургалчаад далд ертөнц гэдэг чинь асрах ухаантай. Далд ертөнц гэдэг чинь таны бодит байж байгаа юм махан биений та магадгүй 40 кг, 50 кг хид үеж хитч байж болно шүү дээ, махан бий те чин бол. За энэ жингээс чин хэдэн мянга дахин том юм байна гэд та ойлгочихоо. Гэтэл тэр том зүйлээсээ өөрийнхөө ингээд нэг юм дүр зургаар өөрийнхөө ингээд багаар хутлаа хуураад байдаг байхгүй юу вэ гэхээр сэтгэлийн гүндээ өөрийгөө уйтгартайгаар, гунигтайгаар, өртөө ширтэй ацгүйгээр дүрсэлчээд зургалчаад тэр зургаа өөрө гараараа зурж бий болгочоод би аз жаргалтай хүн болоо гэд хутлаа амаараа яриад байдаг. Далд ухамсар гэдэг бол асар их ухамсар аахгүй юу? Асар их ухаа одоо оюуны энергийн ухамсар гэсэн үг. Энэ энерги ухамсар бүх зүйлд шодрох ханддаг биш. Бүх зүйлд бодитор ханддаг. Та зураглалчаа өөр байгаа дамаараа өөр зүйл ярьж байгаа бол таны дотор байгаа зураглалыг чинь л үйлдэл болгож үзүүлдэг. Яг зураглалыг чинь л бодит болгочдөг аахгүй юу? Харин эсрэгээрээ та ингээд зураглал, дүрслэл, дотоод хүч өөрийнхөө бүх энергиудыг хооронд нь идэр чи хоорондоо холбоотой гэдгийг хизээж мартаж болохгүй. Бизнесийг авч үзье. Та асар их байр зармаар байна уу? Асар их одоо борлуулалт хиймээр байна уу? Тэгвэл сэтгэл дүр зурга гарга. Нүдэн асар их байр одоо тетр өөрийнхөө борлуулах гэж зүйлүүдийг бороо мэт ингээд голын ус мэт урсаал ингээд гараал те танд ингээд тэр бүм төрөг эсвэл танд хязгааргүй их мөнгө таны өсөж байгаа таны хэрэгцээтэй амьдралд чинь хэрэгцээтэй байгаа тэр зүйлүүд өөрөө инээгээд байсаад орж ирж байгаа гэдгийг зургалж чадчихна уу харах хэрэгтэй. Зураглал өөрөө бүдэг. Та нэг хүүхэд нэг жоохон хүүхэд нэг юм цаасан дээр зураг зураад өгцөн байдаг шүү дээ те яг юу нь мэдтэхгүй хөөрхөн төгтө нэг нүд зурц зурцсан те нэг сайн харуул нэг сарацсны нь харуул нэг нүд дам за энэ хүн л юм шиг байна гэж байгаатай адилах юм зургалчаад тэрийгөө өөртөө бий болгох гээд хичээгээд байдаг. Өрөөнд байгаа хүмүүсээс илүү тэр хүмүүс сонсогдохгүй хэмжээний харизмтай хүчтэй ярьж чадахгүй одоо ингэ чимээгүй юм сул байж ийж өрөөнд доторх бүх хүмүүс намайг сонсороо гэж бодоод сууждаг. Сонсчоосаа, сонсоосаа би энэ хүмүүст нөлөөлөх юмсан ч гэдэм үү, тэ. Хэрвээ та тэгж бодож байгаа бол нин даруй зураглалтайгаа ажилла л да. Асар олон мянган хүмүүсийн урд гараад өөрийгөө ярьж байгаагаар зураглал, төсөөл, дуу хоолойндоо командал, өөрийгөө дууд, өөртөөгөө ажил, тэ. Тэгжиж энэ дотоод хүч гэдэг сэтгэлийн хүч гэдэг юм сэрдэм байна. Миний амьдралд ч гэсэндээ сэтгэлийн хүч гэдэг зүйл өгүүлбэр бол миний амьдралын маш одоо өндөр том байр суурийг эзэлдэг. Би өөрөө унах бүрдээ намайг дандаа хин нэг ирээлтэй өө та мундаг шүү, чи гоё шүү, босоорой. Надад тэгж одоо мотивашн өгдөг бол тийм хүн байхгүй. Эсвэргээрээ миний дотоод дуу хоолой намайг тайван байлгадаг байхгүй. Тэр үргэлж ингэчдэг. Үргэлж надад даалгавар өгч яддаг те. Юувэ гэхээр босооч хийгээч чадна штэ гэл ингээл.
хизэний л тийм байсан. Тэр сэтгэлийн хавчаар би өнөөдрийг хүртэл явж гин. Тэр сэтгэлийн хавчаар би маш олон ажлуудыг, маш олон хүний хийх ажлуудыг амжуулсаар ч ирсэн, амжуулах ч болно, тэ. Цааштай ч би маш олон ажлыг амжуулна. Цааштай ч би хизээч ингээд өө боллоо гэхгүй. Миний дулаахан аян хэдэн мянган 100 жил үргэлжлэх болно, тэ. Миний энэ сэтгэл зүүн гаргаж ирсэн философиуд хэдэн мянган 100 жил үргэлжлэнэ. Миний ингээд ярьсан хичээлэг намайг энэ дэлхий дээр байхгүй болсон байх үед ч хүмүүс үзэх болно. Миний зураглал бол тийм, миний төсөөлөл бол тийм. Тийм учраас та нарын зураглал ямар ингэж би асуумаар байна. Таны зураглал ямар? Та юу хүсэж байна? Та ямар зураглал гаргаж байна? Танд тэр зураглал байна уу? Тэ? Танд нөгөө нэг үнэн хэрэгтэй таны дотоод дуу хоолой чинь танд дотроос ч юу гэж хэлээд байна, тэ? Ядраад байна, өлсөд байна, болио. Ингээд байна уу? Чи чадна штэ, чи мэдэн штэ, чи болгоно штэ гэдээ байна уу? Аль нь байна гэдгээр шилтгалаад өөрийн дотоод энерги даавар хэрэх байгааг олж мэд. Муу сүргтэй өлсөж, ядарж, тэгж гэдэг бол та тийм хэмжээний өөрийгөө дарангуулсан байгаа байхгүй юу? Өлсгсэн байна штэ. Ятраасан байна штэ тий. Сүлдээсэн байна штэ. Би хайрыг хүсэж байна, би хайрлуулмаар байна гэд өрлөөд байна уу? Таны дотоод хоолойч юу гэж ярьлаад байгаа? Тэгвэл та хайрлуулаагүй штэ тий. Тангалттай өөрийгөө хайрлуулах тэр нөхцөл боломжоор нь өөрийгөө хангаагүй байна гэсэн үг штэ тий. Эсвэл би өвдөд байна, миний биеийн организм айгүй хэцүү хүчлэлтэй байна гэд өрлөөд байвал та эрүүл мэндэ өвдөлтлөө өөрийгөө хайрлахгүй явсан байна штэ тий. Гэх мэтчлэн. Тэгэхээр ямар нэгэн зүйлийн дарангуулд орно гэдэг бол айгүй хэцүү байдаг. Сөрөг бодлын дарангуулд орно гэдэг хэцүү байдаг. Сөрөг хүмүүсийн дарангуулд орно гэдэг хэцүү байдаг, тэ. Сөрөг үйл явдлын дарангуулд орно гэдэг хэцүү байдаг. Энэ зүйлд орохгүй байх нэг л том гарц эдэм аа. Тэр бол ерөөсөд дотоод сэтгэлийн хүч буюу амьдралаа өргөлж өөдрөгөр дүрсэлж, зураглаж, бий болгодог тэр хүчийг хэлдэг, ихгүй. Гэхдээ хүмүүс дандаа автоматар санамсаргүй байдлаар дандаа таагүй зураглалуудыг гаргадаг. Юу гэхээр дандаа би өвдөл янаа, би өхүүл янаа гэх юм сонс нэмэр явждаг. За би ч гэсэн тэгжсэн тохиолдол байдгаа бас надад ч гэсэн байдаг. Би байдаг болохоор ингэ сайн мэдээд байгаа байхгүй тий. Би ч гэсэн өөрийгөө өхүүл янаа, өвдөл янаа, ингүүл янаа, тэгүүл янаа гэд бодоод өөрийнхөө сэтгэл зүйн одоо дарангуулд оруулж исэн тохиолдлууд байдгаа. Тийм учраас би энийг маш сайн мэдж байгаа юм аа. Би тэр дарангууллаас яаж гарч ирсэн бэ гэхээр өөрийн дотоод сэтгэлийн хүчээрээ гарч ирсэн юм аа. Сэтгэлийн хүч гэдэг нь юу яриад байгаа юм бол гэж би сүнслэг утга учраар нь хайгаад юу гэж олсон бэ гэхээр амьдралын минь зураглал юм байна шүү дээ. Ерөөсөө энэ юу ч хийсэн хамаагүй зураглаа гарга. Та барилга байшин барих гэж байгаа бол тэрний ха зураглалыг гарга. Бариад дуусны дараа өөрт чинь юу орж ирж болох юм, ямар үрчим тижэл байж болох юм, тэрийг өдөр болгон төсөл. Багада өдөрт 1 минут зураглалаа гарга. Тэр зураглалтайгаа ажил. Та өглөө ингээд босоо шууд хувцсандраа авч өмсөөл ажилдаа яарах биш шүү. Тэр үр дүнтэй үйлдэл биш. Эсэргээрээ яг 1 минут суу. Яг миний 1 минут суугаад сэрүүлэг тавьсан ч яах вэ, тэ? Нүүр амаа угааш, шүд амаа угааш гэж битгий яар. Битгий юм шалтар болдор юм тамаг цагаа үрэлдэ, тэ? Тэр чин тэгтээ дөрвөл болдгол зүйл шүү дээ. Хөссөн үсэг угаагаал гарна шүү дээ, тэ? Тэр чин чухал биш байхгүй. Эсэргээрээ яг өөрөө өөрийгөө ингээд суугаад өөрөө өөртөө зураглалаа үсэг. Өнөөдөр ямар байлгамаар байна, тэр зураглалаа би болго. Тэр дүрслэлээ би болго, бодит болго. Ингээд ахаар таны тэр зураглал чин тэнгэрлэг энерги, оюуны хүр дээр тань дэлхийн ертөнц рүү илгээгддэг, хэвгүй юу? Дэлхийн ертөнц таны тэр зураглалыг хүлээж аваад, аа, ийм хүсэж байгаа маань. За, окей, ойлголоо гэд танд тэр бүх боломжийг би болгох тэр энергийн тойргийг танд бэлгэлдэг, хэвгүй юу? Өглөө осноо урд оцортой ер нь юу ч зураглаагүй те, юу ч төсөөлөөгүй гарч авчаад ажил минь бүтээсэй гэж одоо дотроо бодох юм бол ажилчин бүтэхүү. Зураглал байхгүй штэ. Бусдын нөлөөгөөр бүтэн штэ. Хин нэгний та зураглаагүй бол таны хажууд байгаа хүн зургалцсан байхгүй юу? Тэр хүн миний ажил бүтээсэй гэд зураглана, а та харин хажууд нь зураглаагүйгээрээ тэр хүний ажлыг бий болгох гээд тэр хүний ажил туслах гээд явж гэн. Тэгээ өөрөө ч мэдэхгүй. Ингээд бид нар ингээд нэг утсан куклтай шиг явж идэг штэ, тэ. Надад ч гэсэн тийм үед байсан. Би ч гэсэн өөрийнхөө амьдралыг зургалж мэддэггүй байлаа, төсөөлж мэддэггүй байлаа. Тэгтээ надад нэг юм байсан нь ашгүй азар миний дотоод хүн хизээч чимээгүй болтгүй байсан байхгүй юу? Миний дотоод хүн заавал уншаач, судлаач, мэдээч, таниач, яваач, адал явдал ирэлхийлээч гэдэг байсан. Азар би тэр дотоод дуу хоолойныхоо эсрэг талд нь байж чаддгүй байсан. Үргэлж би өөрийнхөө эрэг талд нь байдаг ус. Би дандаа өөрийнхөө өгөнд ордог байхгүй юу? Би дандаа л өөрийнхөө чиглсэн зам руу явахыг хичээдэг байсан. Би өөрөө залсан юм руугаа явдаг, чаддаг, сансандаа ч хүрдэг байсан. Гэхдээ одоо юу гэдэг
миний ингээд амьдралд өнгөрсөн хугацаанд тэгж чаддгүй байсан үед байсан учраас би энэ бүхнийг ухаарсан. Хэрвээ би төрхөөсөө ахуулаад энэ бүхнийг яг ингээд бүх зураглалаа бүгдийг биелүүлдэгсэн бол өнөөдөр би энэ амт чимтэй мэдхгүй, магадгүй танарт хэлж өгч чадахгүй байхгүй. Яагаад миний амьдрал ах бүтээд байдаг ч юм уу? Эсвэл яагаад миний дотоод дуу хоолой намайг ингээд даалгавар өгөөд командлаад байдаг би мэдхгүй шүү дээ. Би гацж исэн үе байсан учраас яагаад яаж босгоо мэдхгүй байсан учраас яаж босох хэрэгтэй юм бэ гэж бодчихсон учраас энэ бүхнийг таньж мэдсэн. Тийм ч учраас би танд өнөөдөр хэлж байгаа. Энэ цаг бол таны цаг шүү. Энэ цаг бол та бидний цаг шүү. Миний олж мэдсэн зүйлийг танд хэлэх энэ алтан цаг. Тийм учраас би таныг дотоод сэтгэлийн хүчээ нэмэлтээ. Таны дотроос би түрүү хэлсэн шүү дээ. Дотоод хүч чинь дотоод хүч чинь асарх байвал таны тарих гялалцдаг шүү гэж те. Таны дотоод тарихнаас гэрэл гээд цацрдаг байхгүй юу? Тэр тарих чинь хизээч ингэж те нэг юм бүдэг батаг болдгоо байхгүй юу? Бүр ингэ гэрэл шиг алмаа зэрдэн шиг гялалцдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр танаас асарх тэнгэрлэг бодлоо төрдөг. Танаас асарх хүч ялгардаг. Бүх зүйл сансж байгаа бодож байгаа бүх зүйл тарих толгой дотор төлөвлөгөө болоод орч ирч байгаа. Бүх зүйл зураглал буюу дүрслэл болж байгаа нь дэлхийн ертөнцийн дээр үжээ бүтцэн гэсэн үг байхгүй юу? Зургалж чинь боيو төсөөлж чинь гэдэг нь тайл хийдэнэ би болгоцсон гэсэн үг байхгүй юу? Аа, би болгосныхан дараа нэг ингэж зургалах гэдэг хүмүүс байдаг шүү дээ, тэ? Юу вэ гэхээр за болоогүй хатны хэл яриад яах вэ? Нэг юм болсны дараа ярий ч гэдэг юм уу, тэ? Тархиа гэрэлтүүл л дээ, тэ? Тархиа гялалзуул л да. Яагаад тархиа ингэж гоё ажиллахгүй байна гэж, тэ? Олж мэдлээ. Юун дээр гацаад байна? Тэрнийг олж мэд. Тэрний одоо тэрнийхээ араас нин даруй яв. Нин даруй үйлдэл хөдөлгөөн хий. Битгий гацаад хин нэгэн тантай уулзаад босгож ирэхийг хүлээгээдээ. Нэг ч тийм завтай хүн байхгүй. Нэг ч тийм сэтгэл зүйтэй хүн байхгүй. Нийгэм дээр байгаа бүх хүмүүс өөрөө энергийн дарангуулд байдаг. Гэр бүлийн дарангуулд байдаг. Энергийн дарангуулд байдаг. Өнгөрсөн амьдралын трауманы дарангуулд байдаг. Аав ээжийн талыг удмын үйл үрийн дарангуулд байдаг, хэвгүй юу? Тийм дарангуулд байгаа хүмүүс чинь таныг босооч ээ, чадчих штеп. Ингээд гоош тгийж хэлж чадахгүй штэ. Хэлсэн ч тэр нэг юм сулбгар те үлбгэр, тэр нэг тийм дутуу, яг нэг мэдээж ярьж байгаа биш, сдэд ярьж байгаа биш, ярианаас нь арай өөр зүйл мэдрэгдээд ч юм уу ийм байдаг байхгүй юу? Тэгэхээр та бусдыг өөрөө өөрийгөө чиглүүлэхийг, бусдыг таны дотор ийм асар хүч паврыг бий болгохыг хүлээж суухын хооронд эсэргээрээ би бусдыг гэж хэлээд байгаа таны эргэн тойрны хүмүүсийг хэлж байгаа шүү. Хүн болгоно хайртай дотныхоо эргэн тойрныхоо хүмүүсийг л айгүй гой холбоотхтойгоол өөрийг нь дэмжээл хайрлал гой урам өгрөөл дуугарал түлхээл инкий хүлээдэг байхгүй юу? Үгүй шүү дээ. Тэр хүмүүс чинь түлхэх хүчгүй байгаа байхгүй юу? Таны эсрэг байр суулд зогсөн шүү. Та ямар нэг юм хийн таны хайртай дотны хүмүүс чинь таны эсрэг байр суулд зогсдог ихэвчлэн. Аа азар таны эрэг байр суулд зогсоод тантай хамтдаа явбал өө аз тааштай жинхэнэ буян ишгэн дэлгэрсэн гэдэг шиг тий. Хамтдаа нөгөө нэг сайн үйлийн өрөөр учирсан хосууд, хувь тавилан, заяа, гэр бүл гэсэн үг. Харин эсрэгээрээ ихэнх хүмүүс нөгөө нэг эсрэг байр суртаа яддаг байхгүй юу? Гэр бүлийн хүн нэг юм хийх гээлээ нөгөөт нь дэмжихгүй, нөгөөт нь ойлгохгүй, нөгөөт нь ингээд яриа нь өрнөж өгөхгүй, яриа нь бий болж өгөхгүй тий. Иймэрхүү байдалтай гадаг. Ийм байдалтай гад тар хүмүүс шантарчих гад байдаг байхгүй юу? Өө битгий шантраа, та битгий шантраараа тий. Юу вэ гэвэл та өөрөө өөрийнхөө зурсдаг өч гэдэг чинь дотор болог шиг ундарч идэг юм байхгүй юу? Хизээж дуустгүй. Энэ дэлхий дээр үхэх гээд төвтж байгаа хүнээс сэтгэлийн хүч буюу дотоод павер ялгарх боломжтой гэж үздэг байхгүй юу? Тэгэхээр асар сэтгэлийн хүчтэй хүн өвддөггүй, хавддаггүй, өрөнд ордоггүй, ажил бүтлгүүтдэггүй байхгүй юу? Эсвэргээрээ сэтгэлийн хүч дотоод болмох хүн дандаа өвддсөн, хавдсан, өвчин зовлон ярьдсан, өөр ширэнд орцсон, ажил төрөл нь бүтлгүүтдсэн ингээд явждаг. Бүх зүйлд энэ сэтгэлийн хүчийг ашиглаа. Хайртай дотныхоо хүнийг тавьж явуулахдаа сэтгэлийн хүчийг ашигла. Сэтгэлийн хүчээрээ л тавьж явуулна. Тавьж явуулж чадахгүй дотоод дүр зураг дүрслэлдээ тэр хүмүүстэй хамт байгаагаар дүрсэлчээд зургалчаад өө би чамаас саллаа гэж хэлж болохгүй байхгүй юу? Тэгээд хэлэхээр чинь таны одоо энергийн та өөрийгөө энергийн дарангуулд оруулж ин гэсэн үг. Ягаад гэвэл аман нэг эсрэг юм ярьснаа сэтгэл нь шал өөр юм хүсээд тархин дотор дүр зураглал нь шал өөр. Ингээд ирэхэр чи хүн өөрөө өөртөө зөрчилддөг байхгүй юу? Бодол, үйлдэл, сэтгэхүй гурав хоорондоо зөрчилдөж эхэлж штеп. Тийм учраас тэгэхгүй байхын тулд яах ёстой вэ гэхээр өөрийнхөө зураглалыг, өөрийнхөө сэтгэлийн хүчийг, өөрийнхөө ярьж байгаа илэрхийлж байгаа зүйлтэй яг цав тааруулах хэрэгтэй. Яг цав нэг одоо бодит болгох хэрэгтэй. Та юу зураглаж, юу
дүрсэл чинь юг би болгож чинь яг тэрийгэ ярьдаг байх хэвээр. Эсвэргээрээ шал өөрөм зургалчаад шал өөрөм яриал те. Шал өөрөм би болгочоо шал өөрөм хүсээд байвал дандаа зөрчил үүснэ, дандаа блок үүснэ, дандаа асуудал үүснэ. Ийм хэмжээний сэтгэл зүйтэй хүнд бол нөө агаарч болт хэрэгтэй болдог байхгүй юу? Хүчил төрөгч юу вэ гэхээр шин сэтгэхүй, шин ухамсар, хин нэгэн модератор багшийн чиглүүлэг, хин нэгэн хичээл, хин нэгэн ямар нэгэн бясалгал, ямар нэгэн арга гарц хэрэг болдог байхгүй юу? Эсвэргээрээ нөө агаарч болтгүй орчинд ингээд та удцсан, тархитлах хөвдүүд манараад масурж байгаа юм шиг байдалд орсон байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр цонхоо онгоолог те хамрын нүхээр шалга агаарыг оруулж гинөө, хүчил төрөгчийг оруулж гинөө, нөөс төрөгчийг оруулж гинөө, эрг энергийг оруулж гинөө, сөрөг ирчмийг өөртөө аваад гинөө. Өөрийн чинь зураглал хүчгүй байна уу, хүчтэй байна уу? Өөрийн чинь те зураглал одоо яг ингээд гой бүрэн бүтэн гарсан байна уу, гараагүй байна уу гэдгээл бид нар ялгаж залгаж сурчих юм бол ямар ч орон зай, ямар ч асуудал, ямар ч айц хөөсөөс бид нар хормын дотор одоо секундын дотор гарах боломжтой байдаг аахгүй юу? За мөнхөө мөнхөө баярлаа. Сэтгэл байгаа сайхан бүхнээс сэтгэлээсээ зөвлөж ярьж өгдөг гайхаш гайхамшигтай охин шүү. Өөртөө хайртай хүн бүхэн сэтгэлтэйгээ ажиллаж чадвал маш гоё юм байна. Баярлаа гэсэн мань яг зөв. Тэгэхээр бидний тархины дүрслэл гэдэг маш чухал байгааз амьдралаа, гэр бүлээ бүх зүйлийг бид нар маш зүгээр дүрсэлж яах хэвээр. Дүрслэл гэдэг бол тэнгэрлэг энергитэй холбогддог арга зам юм аа. Дүрслэл гэдэг бурханд өгж байгаа захиа байхгүй юу? Та бурхан руу захиа очиж гин гэсэн үг. Дүрслэл буюу зураглалаа. Энэ зураглыг өөрөө буруу зурж буруу юм явуулчаад дараа нь араас нь хизээ ирэх юм болоо, хизээ орж ирэх юм болоо гэд хүлээгээд байдаг. Зураг буруу, захиа буруу болцсон шүү дээ. Та буруу юм ярьсан шүү дээ гэдэг шиг тий. Аливаа амиг ойлгож эхэлдэг цаг үе гэдэг бол амьдарч байгаадаа талархах үнэхээр гахалтай аз завшаантай хорон мөч байдэм аа. Тэгэхээр та яг одоо амьдарч байгаадаа талархах хэрэгтэй. Энэ амьдарч байгаадаа талархаж байгаагаараа тань бүхнийг эхэлж гин гэсэн үг ээ тэ. Танд бүх үед эхлийн цаг байдаг байхгүй юу? Бүх цаг мөчөд яг одоо яг дараагийн дойлч гэсэндээ дандаа эхлийн цаг байдаг. Ямар нэг юм эхлэн гэдэг нь нэг дэлхий дээрээс бурхан бууж ирэхэд юм эхэлдэг ч юм уу те. Бурхан хизээч бууж ирэхгүй, бурхан хизээч танд хүчээ бодтоор харуулахгүй. Яагаад гэвэл бурхан чинь өөрөө харуулж ич хүний итгэлийг авдаг тийм эгото зүйл биш байхгүй юу? Бурхан өөрөө харагдахгүй байхад ч гэсэн итгэдэг тэр итгэлийн хүчээр бий болдог байхгүй юу? Чөтгөр бол өөрөө харагдана. Сөрөг энерг бол гой дүр төрхөө харуулна, өөрийгөө ийм шүү гэж харуулна, айлгын сүрдүүлнэ. Яагаад гэвэл тэд нар ч асар өндөр эготэй. Тийм учраас тэрийг харахаар айж сүрдэж байгаагаараа оо чөтгөр хүчтэй бурхан хүч юм шиг боддог. Бурханы хүч маш онцгой, эрэг энерги хүч маш онцгой хэрэгждэг. Юу гэвэл юу ч харагдахгүй байхад байгаадаа гэж итгэж байгаа итгэлийн шалгалтаар таны амьдрал бий болдог байхгүй юу? Энэ бол жинхэнэ одоо шинжлэх ухаанд яг нөгөө нэг боддоор бий болох үйлдэл гэдэг байхгүй юу? Энэ бол ерөөсө харагдахгүй байгаа зүйлтэй итгэх буюу дүрслэл зураглал гэдэг чинь боддоор бий болж амжаагүй шүү дээ. Гэхдээ та тэрийг яг боддоор бий болсон юм шиг итгэж чадчих байгаа тэр итгэлийн хүч чинь бурхан тэрэнд өөрийнхөө сүнсийг явуулдаг байхгүй юу? Бүтэх энергиг дэмжлэгийг өгдөг. Тэгэхээр та амьдралаа нэг бодоод үзье. Хэдүүлээ өнөөдрийг хүртэл ер нь хэр сайн зураг зурдаг байсан юм бэ? Та хэр одоо мундаг зураач юм бэ? Би хүүхдийн бясалгалаар хүүхдүүдийг дотроо бодлын зураг зурулдаг байхгүй юу? За бодлын зураг бол за эхлээд тэнгэрээ зураарай гэдэг. Тэнгэр нар сарнаас эхлээд те янз бүрийн зураг зурулдаг. Түүний дараа хүнээс хүүхдүүдээс ботлын зургийг асуудаг. Чиний мод ямар байсан бэ? Чиний тэнгэр ямар байсан? Миний тэнгэр багшаа яв ягаан байсан. Миний тэнгэр цэв цэнкэр байсан. Миний мод цав цагаан мөртлөө улаан алимтай байсан. Энэ юу юм бэ? Энэ бурханд бид нар захиагаа илгээж байгаа буюу дүрслэл зурга дэвшилтэд одоо төвшөнд авчихын гэсэн үг байхгүй. Зүгээр л нэг хараал байждаг мод биш те. Одоо нөх хүүхд гэдэг чинь асар нөх хязгаарлагдмал биш ертөнцтэй буюу дотоод сэтгэл хүч асар өндөртэй байдаг байхгүй. Яагаад гэвэл нөх итгэл юмшлаа айгүй ингээд ихтэй. Тийм учраас хүний хэлж байгаа зүйлийг шууд хүлээж авах, шууд үйлдэл болгож чаддаг. Тийм учраас нөх төсөөлөлтөө одоо ингээд айгүй дэвшилтэд төвшөнд төсөөлдөг байхгүй. Зүгээр нэг ингээд том болсон насан турш хүн бол те. За хязгааргүй их мөнгө бороо шиг орж ийн гэж төсөөлөрөө гэхээр за бороо мөнгө бороо олно гэж юу хийдин те мөнгөөр бороо орно гэж юу хийдин гэдэг ингээл үл итгэлтэй амддаг байхгүй ямар ч нөгөө зураглал байхгүй те ямар ч нөгөө төсөөлөл байхгүй ямар ч тэрний талаар ойлголт байхгүй тийм учраас нөгөө төгөнч нөө болж өгдөг те нөгөө төсөлж чадахгүй юм чинь гэтэл хүүхэд гэдгийг хүүхэд гэдэг зүйл бол хэсэг бүрч
бүрчлэн төсөлч чаддаг байхгүй. Яг ингээд нэг бүрчлэн детаалчлан ид исээр нь. Яг тэгвэл тийм их хэмжээний дэвшилтэд оюун ухаантай, тийм их хэмжээний дэвшилтэд энергитэй, тийм их хэмжээний итгэл үнэмшлиг хүч нь аягүй өндөр байдаг байхгүй. Тийм учраас ерөөсөө багш үгэж хэлнэ яг тэрийг харуулж чаддаг. Багшаа тийм байсан, ийм байсан гэд бүр ингээд бүр ингээ гаргаж ирч чаддаг тийм бүр ингээ бодит байгаа юм шиг ярьдаг шв. Би бүр ингээ яг нүдэрээ харж байгаа юм шиг ямар гоц зураг байсан бэ гэтэл тийм энэ юу вэ гэхээр оо зураглал дүрслэл дэвшилтэд төвшөнд байна гэсэн үг. Тэгэхээр та яг одоо хайрцаглагдмал төвшөнд байвал одоо энэ яриаг сонссон ч гэсэн төсөөлөл нь нэг юм жижиг гэн тийм. За ингээ гэрээ гой олох чи гэрте цэсур хийчих гэдэм үү. Угүй энэс илүү том юм яриад байна би. Бүр илүү агсан төвшний дэвшилтэд тархитлогоны юм яриад байна тийм. Дэвшилтэд ухамсарын юм яриад байна. Дэвшилтэд зураглалыг яриад байгаа шүү. Тэрнээс биш тийм би нэг юм жижигхэн зураглалыг яриаггүй шүү. Би нэг жижигхэн хайрцаглагдмал хязгаарлагдмал юм юусэн яриаггүй. Би илүү юм өндөр төвшний те хай төвшний тархинаас давсан тархинаас сэтгэлгээнээс давсан юм ярьж байгаа шүү. Би таны хилээд өрт те тархиа гэрэлтүүлээ, гялалцуулаа, алмаз шиг гялалцуул. Таны тархинаас бүр ингэ гэрэл гээд цацарж явах хэрэгтэй байхгүй юу? Би яг тэрийг яриад байгаа маа гэж те. Тарих ингээд сөрөг зүйлийг төсөөлөхтэй аюул сайн шүү те. Өвдүүл яана гэж төнгөцтэй боддоор харуулаад нүднээс нулимс урсгаал те өхүүл яана гэж төсөөлөнгөөцтэй дэр ойлал унжаал шууд болцсон юм шиг бүх зүйл яг ингээ бодит юм шиг болчихж байгаа байхгүй тэгснэ гоё ямиг ингээд сайн сайхан зүйлийг зураглаад төсөөлөх гэхээр бүтдэг бадаг орон гар нөгөө манан бодон дунд гэдэг дуу шиг юм болно те тим хэмжээнд байгаад байдаг тим учраас бид нар ингээд тарих гэдэг чинь сөрөг энерг гэдэг чинь айгуу тим Атаа нөө бид нар яагаад тэр сөрөг зүйлийг тийм хурдан төсөлж чаддаг вэ гэхээр сөрөг энерги бид нар хүлээж авахдаа итгэж үнэмштэй айгу хурдан байдаг байхгүй яг бодтой гэж хүлээж авдаг болох боломжтой өвдөж болно үхэж болно те а тэгсэр нэ тэр бомтон бол чадахгүй а тэгсэр нэ одоо ад шаргалтай сайхан амьдрч чадахгүй айгу инээдтэй гац те та нар бодоод үзтээ өвчин зовлон зовлон зүтгүүрийг ба шууд төсөлөө шууд хүлээж авал яагаад вэ гэвэл эргэн тойронд асар их өвчин зовлон үршир байдаг болохоор тэрийг бодит гэд бүр ботцсон байдгал зүйлгээд итгэсэн тийм болохоор шууд хүлээж авахд ингээд бэлэн яагаад бол тийм хэмжээний сөрөг энергийн дарангуулт байгаа байхгүй юу тийм хэмжээний сөрөг энергийн дарангуулт байгаа учраас тэрийг айгу хурд хүлээж авч байгаа а эсэргээр аз жаргал баяр баясал өсөлт дэвшил айгүй баг харагддаг эргэн тойронд айгүй баг мэдрэгддэг яг өсөөд дэвшин явцсан хүн тантай ингээл яриа сууж ядахгүй байхгүй юу би ингэж өссөн ингэж дэвшин гэхгүй тантай ч ярах завгүй төр чинь жаргаад жаргалтай сайхан 70 эргэн мэрэг дээр явж байгаа шүү дээ аа ингээд өсөж дэвшээгүй хүмүүс л тантай ярьж байгаа байхгүй юу эргэн тойронд дандаа бүтлгүүцсэн дандаа өвдсөн дандаа ингээд зовсон хүмүүс зовлонгоо яриад ингээд хэцүү байдлаа яриад ингээд байдаг болохоор хүмүүс чинь дандаа нөлөөллийн энерги нөлөөллийн дарангуулд байж байгаа байхгүй юу тийм учраас одоо нөгөө нэг за бүтгэхгүй дээ нэрэл өгч тус хамархан шүү нэрэл өөхөх хамархан шүү гэх. Тэгээ сөрөг юм айгүй ингээд амар мотивашн болж гарч ирдэг юу вэ гэхээр одоо тэнд нэг хүн өгчэй гэвэл өстой асар их мэдээл хурдан төгн яагаад вэ гэвэл тэр нөө бусдад одоо ийм юм болчихгүй дээ гэл айгүй их айцтай бид нар чинь яагаад дээр үдэн болдгоо гэсэн хирайцас үдэлтэй дээн болдгоо гэсэн хин нэгэн манай орныг ирээд эзэлчихнэ гэж бодоод бидрийг унтчихахад хин нэг ирээд бариад авчих учраас төрүүлж чиж барий төрүүлж чиж алий төрүүлж очиж газар нутгаа ингээд тогтоо гэж ерөөс айцаас үдэлтэй дээн болдог байсан байхгүй. Тэгэхээр яг тэрэн шиг бид нар ч гэсэндээ ингээ дандаа нэг юм айцыг өөртөө ингээд бий болгоод айцыг ингээ таалхан онголоод оруулж яддаг. Бүтлгүүтэхэд үр ширэнд ороход ажил гацхад дандаа ингээ айгаа сууж яддаг учраас окей гэд ороод ирдэг. Харин эсвэргээр ингээ ааз жаргалтай өөдрөг бүтэмжтэй байгаа зүйл чинь тэр болго ингээ нэг амир ингээ нүдэн тарагдаад байдггүй. Тэг ингээ хүн яг ухамсарын ингээ ололт олцсон, ухамсарын мэдлэг авцсан хүмүүс чинь ингээ судар ном болгоод бичиж үлдээчихдэг байхгүй. Тэр судар номыг одоо хэн унших вэ те? Нөгөө хөөрхийн нөгөө зовсон зөвдөрсөн хүмүүс чинь авч ш чадахгүй шүү дээ нөгөө уншаач ойлгохгүй баг. Тэгээд ирэхэр чинь тэгэл тэр мэдлэг 100 100 жилдээ өгшрөөл хөгшрөөл үгүүрэл ялцраал тэгэл алга болж байгаа. А эсэргээрээ тэ ингээд бид нарт одоо ингээд сошиал ертөндтэй техник технологийн давуу чадруудаар бид нар ингээд ярьж өгдөг, дуулж өгдөг, жүжиглж өгдөг, хэлж өгдөг айгуу гойгоо аргууд гарч ирж байгаа тул та бидний нөгөө тархины ухамсарын үзэл бодлын яагаад гэдгийн айгуу ол асуултуудын хариултыг бид нар олж чаддаг болчоод тийм шүү. Өмнө нь л ээж аваасаа яагаад тэгтээ, яагаад ингэтээ, яагаад өгтээ, яагаад сэгтээ гэж асуудаг байсан бол одоо бид нар ийм юм асуух шаардлагагүй болчихлоо шүү. Яагаад бид нар ойлгодог болчихлоо шүү тэ. Ойлгоод таниад мэдсэн хүний энерги үргэлж өсч идэг. Ойлгож таньж мэдээгүй хүн бол ерөөсөө ингэж өсөж дэвшиж чаддгүй.
Тэгэхээр өөрөө дотроос нөгөө нэг чи босооч те сэтгэлийн булгаа нээгээч нүдэнд харагдахгүй харагдахуйц юм хийгээч төсөөл зураглалаа одоо асар өндөр түвшинд гаргаач гэдэг байгаа дуу хоолой чин дуугаа олоогүй байна уу гэдгийг сонсох хэрэгтэй. Чимээгүй болоогүй байна уу? Тэ чимээгүй болцсон юм уу? Чимээгүй болоогүй зүтэй. Боломжуудаа гаргаж ирэх хэрэгтэй. Боломж гэдэг бол сэтгэлийн хүч, эрүүл мэнд гэдэг бол сэтгэлийн хүнч, бизнесийн амжилт гэдэг бол сэтгэлийн хүчтэй, урлаг соёлын карьер гэдэг бол сэтгэлийн хүч. Та асар сэтгэлийн хүчтэй байвал юуг л бол юу хийн? Та өөрийгөө эрүүл гэж сэтгэлийн хүчээр өвөрлөж би эрүүл сарвал би цэцэн цэлмэг, би үнэлэх өмнөлхөн одоо хүч чадалтай гэвэл яг л тийм болно. Хөө би тэнгээ, би мангараа, би үтгэртэй, би өвчтэй гэвэл тийм л болно тий. Тэгэхээр өөрөө өөрийгөө өөрөө өөрийнхөө төлөө сэтгэлийн хүчийг хөдөлтөж ав. Юу гэсэн үг вэ гэхээр өөртөө аз жаргал бэлэглээ. Өөрөө өөртөө нэг нэмсэглэл бэлэглээ. Өөртөө сургалт семинар хөдөлтөж авч үзээ. Дэлгэдээ савшиг бай. Сайн сайхан зүйлийг оруулж иржээж мотивашн авдаг шүү, тэ. Тэгэхгүй ингээ бүх юмаа хаачаад нөгөө аяга доош харуулж тавьчаад сүү гуйгаад явж байгаа үнтэй адилхан байдаг аахгүй ихэнх хүмүүс. Аяган доош харцсан хийгээд үгүй гэхээр саман доош харцсан юу ч сонсох чадваргүй, юу ч мэдрэх чадваргүй, юу ч хүлээж авах чадваргүй ээжэж ингээд өгөөч, тэгээд өгөөч, туслаад өгөөч, ингээд өгөөч гэд яваад байдаг. Тэгвэл аяга дэш харуулаад тага онгоолголтой тий блоко ядаж нээж өөрөө чадахгүй байгаа л ядаж өөртөө худалдаж авал та тий сайн сайхан юмыг олоод мэдсэн хүмүүсийн сургаалыг нэг удаач болохноос сонсоод үзэлтэй тий тэгж байгаа дуртай зүйлүүдээ аваад өөрөө өөрийнхөө одоо тэр сайн сайхан тэр үйлдэлүүдээ хийгээд үзэлтэй тий за тийм шүү дуу хоолойгоо сайн сонсож дүрслэх хэрэгтэй юм байна харин тийм байна тийм байна гэсэн байна бидний дотор үнэмлэхүй хүч байгаа шүү асар хүч байгаа гэж бүх зүйлүүд ярьж байгаа шүү тий энерги 900 дамд чин дээрэс нь бурхны хүч тэнгэрлэг хүч гэдэг бол энерги юм аа бидний дотоод бид нар ч өөрөө бурханлаг юм аа бодис садвалаг юм аа гэлтэй бид нар өнөөдөр бодис садва бурхан болж амжаагүй байгаа гэхдээ болох бүрэн боломж нь байгаа тэр боломжийг бий болгож бодит болохын тулд бид нарт дүрслэл зураглал байх хэрэгтэй та өөрөө ингээд яг л ингээд чөтгөр гэж төсөлж ивэл өөрөө чөтгөр шиг харуулаад байдаг байхгүй яг чөтгөр шиг нүд амаа бодно те яг чөтгөр шиг өргөстэй ховц өмсөн яг чөтгөр шиг ингээл өөрийгөө тоноглчаал чөтгөр шиг болоо явж байгаа нэзтэй өөрийгөө ингээд тэнгэрлэг гэж төсөөлвөл яг л тэр тэнгэрлэг одоо сонголтууд танд орж ирж штт те та яаж өөрийгөө төсөөлж яаж өөрийгөө хүлээж авч яг тэрүгээр л хүн өөрийгөө илэрхийлдэг байхгүй те ингээд тарих өөрөж гэсэндэ бидний гадаад одоо өнг үзэмж дүр төрхөөс хүлээж авдаг байхгүй юу одоо тарих ингээд та ингээл айхтар ингээл өргөс мөргөстэй ч юм уу айхтар ингээл цус нүжээ гойжулсан ч юм уу тиймэрхүү дүр төрхөөр өөрийгөө чимгэлчээд айгуугаа гэгээлэг мярих гад үзээрэй тэгвэл таны тарихч хүлээж авахгүй байхгүй яг л тарих гэдэг бол харж байгаа мэдэрж байгаа бодит зүйлдэд дүнэлт дандалыг цэгээд буцаага түүнийг боловсруулдаг эрхтэн байдаг байхгүй юу тэр шал өөр юм харснаа шал өөр юм хэлж чаддгүй байхгүй юу шал өөр одоо тийм тэшаал эсрэг тесрэгийн ялгаа шиг хар өнгийг харснаа цагаан байна гэж чадахгүй шүү дээ. Харуул хар цагаан бол цагаан. Тэгэхээр та хар баймаар байна уу, цагаан баймаар байна уу, дэвшилттэй баймаар байна уу, уналттай баймаар байна уу, сэтгэлийн хүчээ нэмэр байна уу, хаамаар байна уу гэдэг чинь ерөөсө танаас хамаарч байгаа байхгүй юу? Бүх зүйл танаас хамаарна. Уг нь ингээд амьдралд болж байгаа бүх үйлдэл, үйл явдлууд бидний сэтгэлийн хүчээ нэгээсэ гэдэг одоо хүсэлт гэдэг байхгүй юу? Золон зүдгөрөөд ч гэсэндэ хайртай дотны хүнээсээ хавцас салж байгаа ч гэсэндэ сэтгэлийн хүчээ нэгээсэ нэг конопиг нь дарах үйлдэлүүд болж өгч өгдөг. Даанч тэр хүмүүс сэтгэлийн хүчээ нээж чаддаггүй нь юутай холбоотой вэ гэхээр сөрөг мэдээлэл хүлээж аваад сөргөөр ингээд уналтанд ороод байдаг. Яад вэ гэвэл тэр сөрөг мэдээлэлийг давж гарах тийм ингээд танин мэдгүй мэдлэг байхгүй байгаа байхгүй юу? Тэр амьдрал тохиолж байгаа үйл явдлыг амьдрал тохиолж байгаа зовлон л гэж боддог. Зовлон гэж байхгүй шүү дээ. Зовлон гэж байгаа, өвчин гэж байгаа бүх зүйл бид нар аль ямар нэгнийг давж гарах шалгуур, шалгалт шүү дээ. Тэрийг олж мэдээл, таньж мэдээл ард нь гараад байвал хүнд сүулдэ бүр давахгүй даваа гэж байхгүй, олж мэдхгүй мэдлэг гэж байхгүй, чадахгүй зүйл гэж байхгүй. Ойлгосон бүхнээ үлдээ тгээд, үлдээ тгээд, үлдээ тгээд явдаг. Агсан төвшний буюу дэвшилтэг төвшний мундаг бурханлаг тэнгэрлэг энергитэй байтгаал болно шүү дээ. Өөр юу ч бидний очих цан бол ерөөсө бурхан буюу байтгаал шүү дээ. Тэнгэрлэг энерги болох шүү дээ, тэ. Өөр бид нар юу болох вэ, тэ? За тэгээд ингээд энэ дотоод хүчээ сэтгэлийн хүчээ гаргаж ирэхин тулд хэдүүлээ зорилгоудаа цоглуулах хэрэгтэй. Танд нэг л зорилго байна уу? Нэлээ олон зорилго байна уу, тэ? Ямар ямар зорилго байна? Ингээд зорилгоудаа цоглуул гэж ярихаар хүмүүс ингээд эд материал, амжилт бүтээлийн талт айгүй олон бодож магадгүй. Үгүй шүү. Би юусоо тэгэж яриаг. Би зорилгоо цоглуул гэж байгаа нь гэр бүлийн тань хувьд
Дэвшилтэд, үйлдэл, зураглал юу вэ? Таны гэр бүл ямар баймаар байна? За гэр бүлийн тухайд. Өөрийнхөө тухайд, хүүхэн талаасаа та ямар хүн болмоор байна? Өөрийнхөө тухайд. За нөгөө тэгүр ажил мэргэжлийн хувьд ямар баймаар байна? Тэ бизнес амжилтын хувьд ямар баймаар байна гэдэг ингээд өөртөөгоо холбоотой энерген биеүүд буюу өөртөөгоо холбоотой зүйлүүдийг тус тусдаа зураглал, тус тусдаа дүр зураг гарга. Тэрийг өдөр болгоно 1 минут, 1 секунд ч болох нь дотроо нүдэндээ харц сур. Заавал боддоор. Эхлээд нэг харц зураг шиг харагдана, дараа нь 2 дэх зураг шиг, дараа нь 3 дэх зураг шиг, дараа нь 6 дэх зураг шиг, тэ дараа нь яг ингээд бодтой юм шиг тайтер ингээд хоорондоо би рүүгээ хараад ярьж байгаа юм шиг тийм одоо бодит болж хуурна гэсэн үг. Тэр бодит болгож хувиртална. Өөрийнхөө мэдээллийг хатгал. Энэ сонсон мэдээллүүдэд хатгалт сур. Өөрөө өөртөө сануулж сур. Мартах гэвэл дахиад сонсож сур, тийм үү? Тэгэхгүй ингээл нэг юм нэг хальт сонсчихвол өөрийгөө ингээд сурчлаа, сураад болчлоо гэж бодоод үгүй тэр чинь хатгална шүү дээ. Тэр файлыг чинь бүр ингээд бүр мэдээл боловсруулна шүү дээ. Үйлдэл болгоно шүү дээ. Дахиад өөртөө ингээд баян өөрөөс нь ундрдаг болтлоо дахин дахин ажиллаж ийж тэр зүйл танаас ундрдаг болдог байгаа. Маш сайн төшөөлж чаддаг байгаа. Үнэхээр бодит амдрал дээр буюу биелэл олдог байгаа. Үнэхээр гахалтай санагддаг. Тэр төвшөнд очиж ижил хэдүүлээ дараа дараагийн хамнуудыг ярина шүү дээ, тэ. Тэгэхээр би тарих холыг харж байгаа зүйлэрээ л ажилтгаа. Тарих бол хар өнгийг хар өнгөл гэж харна. Цагаан өнгийг цагаан өнгөл гэж харна. А ухамсар бол цагааны цаана хар байна, харийн цаана цагаан байна гэдэг ялгадаг зүйл ахгүй юу? Тийм учраас та ядчил нэгтэн өөрийнхөө цагаан байна уу хар байна уу гэдгийг ядаж ялгачих те. Сүрэг байна уу эрэг байна уу гэдгийг ялгачих. Таны зураглал таагүй байна уу таатай байна уу гэдгээ маш сайн дүнэлтийгээд гаргаад ир. Таагүй байвал таатай болгож зур. Таны зурсан зураг алдаатай байгаа ахгүй юу? Симпл загвар чинь алдаатай байна. Түүнийгээ урж хайж болно те. Дахиад өөрийг шинээр зурж болно. Өдөр болгон секунд дойл болгон түн өөрийгөө шинээр боловсруулах боломжтой гэдэг байхгүй юу? Хүн гэдэг тийм аппетитлэг те. Одоо тийм дандаа ингээ аппетит хийгээд дандаа шинчлэгдэх боломжтой. Тийм мундаг байдгаал тийм их эрдэс наадис өөрөө өөрийн гэсэн одоо те дотроос ялгардаг тийм их энерги урсгалтай, тийм их одоо энергийн даврыг ялгуулж чаддаг. Та тийм хүчтэй байхгүй юу? Тэгэхээр та тэр хүчээ жоохон анзаараад, төвлөрөөд, бяцлахад ингээд ажиглаад үзээ, тэ. Ерөөхдөө ингээд энэ энергийн зураглал, дүрслэл таагүй байгаад хар хүн төрөө хэлсэнчлэн ингээд тайвширч чаддгүй. Айгаад идэг. Дандаа ямар нэг юм сэтгэлэн төгшнө. Баян санаа зовно. Тэг төвлөрч чадахгүй. Нэг юм боддоо гэхэр бодч чадахгүй. Шаал өөр юм бодоо, тэ. Тэгснээ нэг гүйцэтгэж чадахгүй. Нэг юм хийчих гэхэр салгалаал ингээд нэг юм хийчих чадахгүй, тэ. Тэгэд ерөөс ингээд юм сэтгэлэн дандаа нэг таагүй юм яриад болж бүтэхгүй юм яриад явж байдаг. Ийм дөрвөн шинж тэмдэг танд илэрч байгаа бол та энергийн давраа илруулж чадахгүй байх гэсэн үг. Өөрөө ха та зураглалыг зөв гаргаж чадахгүй гэсэн үг. Зураглал одоо ингээд ажил хийхэд зураглал байхгүй бол хүмүүс айгаа сандраал хаанаас эхлэх нь мэддэхгүй, яаж дуусгах нь мэддэхгүй, будлаал өдржөнгөө ингээд бучигнаал хийдэг шүү дээ. Гэтэл нөгөө нэг төлөвлөгөө айгуу тодорхой те, зураглал айгуу тодорхой, толгойлогчтой удирдах байгаа хүн за баруун тишээ тед за тэн тишээ тэнд одоо бүгдөө ингээрээ одоо тэгэрээ гэл ингээд командлаад явчихаар ажил айгуу урд нь дуусаад айгуугаа үр дүнтэй идэг шүү дээ. Баг цагт ч гэсэндээ асрах урд нь гардаг те. Яг тэрнтэй адилхан уу системтэй явна гэдэгтэй адилхан бидний дотор ч гэсэндээ командлж байгаа нь таахгүй юу. Харин дүрсэл зургалж байгаа нь таны дотор байгаа хүч аа нөө гүцэтгэж байгаа нь тусалж байгаа нь болохоро таны нөө командлыг авж байгаа энэ энерг чакра те таны эдэс гар хөл нүүр царай тарих толгой эрдэм мэдлэг сүнс юу гэдэм бүх зүйл чинь энэ зүйлийг гүцэтгэж байгаа гүцэтгч нар нь болдог байхгүй юу. За ингээд өнөөдрийнхөө сэдвэр энерг ба чакра химэх нэвтрүүлгийнхаа 75 дахь дугаараар сэтгэлийн хүч буюу бид бүхний дотор байгаа дүрслэл зураглал гэдэг сэдвэр ярьлаа. Сүнслэг утга учирыг нь тайлбарлахыг хичээлээ. Би нэг цагт бүх утга учир бүх талаас нь тайлбарлаж чадахгүй ч гэсэндээ та нарт дахиад өргөжлүүлээд бодох улам илүү сүлж холох сэтэл сэтгэхүг өгч чадсан болов гэж найдаж итгэж байна. Энэ нэвтрүүлэг тань таалагдсан бол хартаа дотны хүмүүсээ сонсоосоо гэж бодож бол меншн хийж өгөөрэй. За тэгээд YouTube дээр би татаж аваад YouTube channel дотор оруулна. Нөхөж сонсё гэж бодож байгаа хүмүүс нөхөж сонсоорой. За ингээд та нартай баярлаа. 7 өдрийн эхний мягмар гаргийг хэдүүлээ гоо ирч өчрөө өнгөрүүллээ. Баярлаа маш их гэсэн байна. Баярлаа та нартай. Тэгээ дараа дараагийн 7 өнөөг энерги ба чакра нэвтрүүлгээр уулзцай. Үргэлж та бүхний сүнслэг байдал, ухамсар, энергийг хөгжүүлж өгөх, дэмжих, улам илүү дэвшилтэт төвшөнд
жоохон ч гэсэн дэмжлэг болох сэдвүүдээр ярилцлага нэвтрүүлгээ хийхийг хичээх болно. Миний ярианаас мэдээч авахыг аваад хайхын хаяараа улам илүү сүлж холж тосолж тордож яваарэ гэж та нартаа бас дахин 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 сануулъя. Багштай маш их баярлаа. Баярлаа талархлаа гэсэн талархлын өгнөд их ирж байна. Та нартаа ч гэсэн баярлаа. За тэгээ дараагийн нэвтрүүлгээрээ уулзцаая тийм ээ. Энэ яриаг сонсоод догтлоод гой хүлээж аваад даргатлахоныхоо ингээд нэг юм ирчүүч орж ирж байгаа гэдэг нь таны зарим нэг бодол сэтгэхүүн блокод гарч ин гэсэн. Яг тэр ирчүүч, яг тэр павераараа борлуулалтаа одоо мундаг байгааг төсөөл. Ажил бизнесээ ингээд дээд түвшинд очсон байгааг зургал төсөөл. Өргөлж өөрийн хамгийн мундаг түвшинд байгаагаар төсөөл зургал урагшаага хичээд зүтг. Танд ямар ч боддоор одоо ингээл чи чадна мундагаа гэж эргэн тойрны хүмүүсээс чинь тийм нэг орж ирэхгүй шүү. Тэр хүмүүс чинь өөрсдөө хэцүү байдалтай байгаа. Эсвэргээрээ хинээс жүч гордохгүйгээр өөрөө асрах паверл хүчтэй болоод харин тэр хүчээ бусдад руу түгэ. Бусдад руу цац, бусдад руу гэрэлтүүл. Тархиа гэрэлтүүл, зүрхээ гэрэлтүүл, дүр төрхөө гэрэлтүүл. Өөр юу ч одоо би хэлж чадахгүй нэ гэж тий. Өөр одоо би ийм л зүйлд таныг уруу татмаарай. Бүх зүйлд өөрөө өөрийгөө гэрэлтүүлж өгөөч гэж. Өөрөө өөрийнхөө маркетингээ хийгээч. Өөрийгөө ойлгуулаач. Өөрийгөө ойлгооч. Өөр хотлоо ажиллаач. Өөрийгөө хайрлаач. Ур чадруудаа гаргаж ирээч гэж ятгамаар байна. Тэгж л хэлмээр байна. За ингээд та нартай баярлаа. Сансанд баярлаа. Хайртай шүү. Дараагийн хаан нэвтрүүлгээр уулзцай.